Үзэгч та бүхнийхээ энэ цаг мөчийн амгалан айлтгая. Өрөг хэлэлцүүлгийн шинэ дугаар эхлэж байна. За, бид өнөөдөр оюу толгойг тойрсон асуудлууд сэдвээр хэлэлцүүлэг өрнүүлэхээр зочид урьсан байна. За, зочдоо танилцуулъя. Миний зүүн гар талаас Оюу толгойн ТУЗ-ийн гишүүн Баясгалан, Улсын их хурлын гишүүн Батнайрамдал, Улсын их хурлын гишүүн Мөнхтулга нар өнөөдрийн хэлэлцүүлэгт орохоор ирсэн байна. Цаг гаргасан явдалд баярлалаа. За, та гурвыг цайгаар дайлах гээд энэ зэс аяга бэлтлээ штэ. Оюу толгойн зэсээ ингээд ийм болгочих юмсан та тий. За ма цай уу, зэс аягнаас цай уу. Оюу толгой маань зэс хайлуулах үйлдвэртэй болчвол тэгээд ядаж хүдрээ дараагийн шатанд гаргана гэсэн үг үстэй тий. За, цай уу. Би нэг хайлуулах үйлдвэртэй болчвол манайх катодын зэс үйлдвэрлэх боломжтой болно. Тэгээд дээрэс нь цааш нь хайлуулсны дараа цэвэршүүлээд алтаа бас гаргаад Монгол банкндаа тушаах боломжтой болно. Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвэрлээрэй. NetPay-д боломж бий. Оюу толгойн зэсээ ингээд ийм болгочих юмсан та тий. Дубайн гэрээг яг албан байдлаар цаасан дээр цуцалсан уу? Дубайн гэрээ мөн хавсралтаар батлагдсан менежментийн гэрээ Рио Тинто компани Дубайн гэрээ цуцлагдсан болохоос хавсралтаар батлагдсан менежментийн гэрээг бол хүчин төгөлдөр гэж үздэг гэж. Засгийн газраас хэрэгжилтийн тайлан авч улсын хурлаар бид нар хэлэлцэж Дубайн гэрээ үнэхээр цуцлагдаад хэрэгжиж байгаа үгүй юу гэдэг нь бүрэн хариулах боломжтой. Үндэсний аудитын газраас хийсэн гүйцэтгэлийн тайланг нууцлалын тамгатайгаар өгсөн байна лээ. Та тэрнтэй танилцсан уу? Буруу өгөхөөсөө илүүтэйгээр ямар ч компани ашигын төлөө л байдаг. Менежментийн төлбөртэй холбоотой энэ маргааныг шийдэхийн тулд заавал хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх ёстой юу? Менежментийн төлбөрөөс гадуурх төлбөрүүд бол ТУЗ дээр дандаа давуу эрхийн шийдвэрээр буюу Рио Тинто компани бие даан шийдэж явсаар ирсэн. 2024 онд Оюу толгой компани менежментийн төлбөрт хэдэн төгрөг төлсөн бэ? Рио Тинто компани 120 сая долларын менежментийн төлбөр төлсөн. Менежментийн төлбөрөөс гадна бас нөгөө ажил үйлчилгээ үзүүлсэн гэж төлбөр авдаг. А түүнд бол нэг 18-аас 20 сая доллар 2024 онд бол төлөгдсөн байна. Ямар алхам хийх вэ гэдэг нь чухал юм. Тэгэхээр одоо засгийн газар шийдвэр гаргах ёстой. Гэхдээ энэ арбитрийн маргаанд хэрвээ ялагдвал арбитрийн маргааны дундын дансанд байршуулсан 1.3 их 80 төгрөгийг нийт иргэн бүрт 300 мянган төгрөг хэлбэрээр тараагаад өгчихсөн байгаа. Хэрвээ нөгөө тал те одоо хариу үйлдэл үзүүлж байгаа бол те ялах магадлалтай л гэж би харж. Нидерландд те толгой компани руугаа мөнгө шилжүүлэхдээ одоо тухайн татварыг бүрэн дүүрэн суудгаж аваагүй. Сингапурт Оюу толгой компани бас нэг компани үүсгэн байгуулсан гэсэн үг. Оюу толгойн яг толгой дээр байсан Оюу толгой Нидерланд BVI гэдэг компанийн дансан дээр байгаа бүх тэр тайлан тэнцлийг Сингапурынхаа охин компани руу бүгдийг шилжүүлсэн. Хөрөнгө оруулалтын гэрээг одоо авилгалын хэлбэрээр байгуулагдсан бол цуцлагдах үндэслэлтэй. Сүү Бат-Уул сайдын асуудлыг ярьж байна уу те? Ямар ч хэрэггүй гэрээ байгаад байхад энэ доторх зүйл заалтыг ярьж байгаа. Тэгээ бүтэн жил өнгөрлөө, өөрчилье гэсэн манлайлал хийв. Нийт өр зээлийн хэдэн хувь нь харилцан хамаарал бүхий компаниас авсан юм бэ гэх. Тэгэхээр борлуулалтаа тав нугалсан хэмжээний өр зээлтэй байна гэдэг бол ямар ч санхүүгийн боломжгүй асуудал. Тэд нарт хөтлөгдөөд л нөгөө гэрээний жижиг зүйл заалтууд руу ороод. Тэгэхээр 2025 онд Оюу толгой компани 4.2 тэрбум долларын борлуулалт хийгээд анх удаага Оюу толгой компани 90 мөнгөн гүйлгээтэй болно. Хичнээн ашигтай ажиллаад 90 мөнгөн гүйлгээтэй байгаа ч гэсэн 2025 онд Оюу толгой компани аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөхгүй. Ашигтай гарсан ч ашигын татвар төлөхгүй. Тийм мараа энэ онд төлөхгүйгээр барахуу дараагийн 10 жилд энэ компани орлогын албан татвар төлөх. Тэгэхээр цаашаа хичнээн борлуулалтын орлого өсөө явсан ч гэсэн өссөн чигээрээ Монголд орж ирж байна гэдэг буруу ойлгож бас болохгүй. Өнөөдрийнхөө хэлэлцүүлгээр Оюу толгойн нийт өр болон Монголын талын хүртэх ноогдол ашиг, за менежментийн төлбөр дандаа асуудал дагуулдаг тийм ээ. Татварын маргаан, за мөн одоо шинээр яг одоо шийдэл нь тулчаад байгаа үүссэн асуудал болох Онтри Голдын талбай маргааны асуудлын талаар өнөөдрийнхөө хэлэлцүүлгээр хэлэлцэхээр төлөвлөсөн байна. За, хамгийн сүүлд Оюу толгойн асуудал 2021 онд одоо эд эрчээ авч Дубайн гэрээг цуцалсан гэж, Дубайн гэрээг цуцалсан, Монголын талд ноогдох өрийг тэгэлсэн гэж энэ засгийн газар маань одоо Баатар улсын бишгээр л тухайн үедээ ойлгуулж ирсэн л да. Тэгэхээр хамгийн эхний асуултыг Дубайн гэрээг яг албан байдлаар цаасан дээр цуцалсан уу? За, тэгэхээр Дубайн гэрээ маань 2015 онд байгуулагдаж Оюу толгойн далдуур хаан бүтээн байгуулалтыг цааш нь одоо санхүүжүүлэлтийн механизмыг бол зохицуулж өгсөн гэрээ байдаг. Буюу гадаадын зээлдүүлэгч нараас нийт 4.6 тэрбум долларын зээл авч далдуур хаан бүтээн байгуулалтыг эхлүүлсэн байдаг. За, Дубайн гэрээгээр бас зохицуулагдсан өөр асуудлууд гэвэл бас тухайн үед сангийн яам болон татварын яамнууд хүлээж аваагүй байсан Оюу толгой компанийн санхүүгийн тайлангуудыг хүлээж авах. За, мөн өрөт соёлын мэргэжлийн зөвлөлтөөр зөвлөлөөс хүлээж аваагүй байсан тухайн үеийн ТЭЗҮ-г хүлээж авах гэх мэтчлэн үр дагавартай тийм гэрээ хийгдсэн байдаг. За, манай засгийн газартай хийсэн хэлэлцээр 2.4 тэрбум үр тэглэсэнтэй холбоотой мөн Дубайн гэрээг цуцалсан. Гэхдээ манай талаас бол тухайн гэрээг хүчин төгөлдөр бус, нөгөө талаас болохоор тухайн гэрээ ингээд хэрэгжээд дуусгавар болсон гэсэн ийм харилцан адилгүй бас ойлголттойгоор тухайн гэрээг бол цуцалсан байгаа. Тэгээд тухайн харилцан ойлголтгүй нөхцөлөөс үүсээд өнөөдрийн байдлаар бол одоо гадны зээлдүүлэгчдээс авсан өр зээл бол мэдээж Оюу толгой компани дээр өр зээл хэвээрээ байгаа тий. За, Дубайн гэрээн мөн авсралтаар батлагдсан менежментийн гэрээ бас хоёр талын бас байр суурь хараахан адилгүй тий. Рио Тинто компани бол наадах чинь хавсралт гэрээ, Дубайн гэрээ цуцлагдсан болохоос хавсралтаар батлагдсан менежментийн гэрээг бол хүчин төгөлдөр гэж үздэг гээд манай Эрдэнэс Оюу толгой болон Эрдэнэс Монголын зүгээс болохоор энэ чинь Дубайн гэрээтэй хавсралтаар батлагдсан учраас бас л мөн адил хүчингүй юм аа гэсэн ийм байр сууриас болж бас маргаан үргэлжилж байгаа. Ийм маргаан үргэлжилж байгаа юм байна тий. Харин 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээр менежментийн төлбөрт нийтдээ 9 төлбөрийг хамааруулж ойлгодог. Дубайн гэрээгээр нэмэгдээд 7 төлбөр нэмэгдээд нийт одоо ингээ 16 төрлийн менежментийн үйлчилгээ авч менежментийн төлбөр төлдөг өө гэсэн. Хэрвээ Дубайн гэрээ цуцлагдсан бол үүний одоо 7 нь хэрэгжихгүй, нийт 9 гэрээний төлбөр л төлөх ёстой байдал 16-гаар төлж байгаа гэсэн би мэдээлэл авсан юм л та. За, тэгэхээр нөгөө Оюу толгой дээр гардаг менежментийн төлбөр маань бас нөгөө нэг хараахан бид нар яг тодорхой яг ажил үйлчилгээнүүд хийгээд төлбөр төлөөд байна уу гэхээр бас үгүй. Тэ яагаад гэвэл Оюу толгой менежментийн төлбөр маань Рио Тинто компани нийт Оюу толгой дээр гарсан зардлынхаа хувиар тооцоод авчдаг. Одоо тэгэхээр Оюу толгойн компани нийт үйл ажиллагааны зардлын 6%, далдуурхайн бүтээн байгуулалтын зардлын 3% гэдэг ингээд тооцоод Дубайн гэрээнд бол тусгагдсан байдаг. Тэгээд тэгэхээр яг тухайн гарч байгаа мөнгөн гүйлгээнд одоо хамаарах яг ямар ажил гүйлгээ одоо хийгдээд байна вэ гэсэн задаргаа бол байдаггүй. За, түүнээс гадна ингэж 6%, 3% гэж зардлаас зардал тооцож авахаас гадна Рио Тинто компани менежментийн төлбөрөөс гадна бас дахиад ажил үйлчилгээ явуулаад ингээд харилцан хамааралтай гүйлгээ хийгээд байдаг. За, тэгээд яг энэ асуудлыг бол бид нар ингэж давхардсан менежментийн төлбөр те юу хийгээд байгаа нь мэдэгдэхгүй менежментийн төлбөр. За тэгээд дээрэс нь менежментийн төлбөр авч иж дахиж ажил үйлчилгээ гүйцэтгсэн гэсэн ийм төлбөр гараад байна гэдэг асуудлыг бол яг үнэндээ 18 оноос хойш бол бид нар ТУЗ дээр ч болон хувьцаа эзэмшигчдийн хооронд ч бас тавиад явж байгаа. За, тэгэхээр 2018 оноос хойш бол харилцан хамааралтай этгээдүүдийн хооронд хийж байгаа Рио Тинто компани Оюу толгойгоос авдаг менежментийн төлбөрөөс гадуурх төлбөрүүд бол ТУЗ дээр дандаа давуу эрхийн шийдвэрээр буюу Рио Тинто компани бие даан шийдэж явсаар ирсэн. Энэ асуудлыг бол цэгцлэхгүй бол энэ бол маш маргаан дагуулсан асуудал. За, тухайн төлбөрүүдийг бол манай татварын албаныхан те татварын хяналт шалгалтынхаа явцад бол актан дээрээ энэ бол үнэ шилжүүлэхийн асуудал юм аа те. Монгол улсын нутаг дэвсгэр дээр одоо олборлож байгаа уурхаагаас олсон орлогоо ашгаа бууруулах замаар Монголоос төлөх татвараас зугтаж байна гэсэн ийм дүгнэлт гаргасан ийм маргаантай асуудлууд байгаа. Тэгэхээр яалтчгүй нөгөө арбитр дээр явж байгаа татварын маргаантай уягдана. За, тэгээд одоо тэр менежментийн гэрээ хүчин төгөлдөр үгүй юу гэдэг асуудлаар бид нар энэ ондоо багтааж менежментийн гэрээг шинээр хийхдээ одоо Эрдэнэс Монгол компани дээр бол ажлын хэсэг байгуулагдсан явж байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо нэг бүрчлэн ингэж цэгцлэхгүй бол бас л аягүй олон жил маргаан дагуулсан асуудлууд л та. Одоо энэ Баясгалан гишүүн ТУЗ-ийн гишүүн учраас бараг магадгүй ингээ хурал болгон дээр энийг ярьсаар байгаад их тайван хэлж байна л да. Энэ ноцтой асуудал байгаад байгаа биз. Одоо та хоёр энэ талаар одоо өмнө жишээ нь сонсч ирсэн үгүй юу? 2021 онд Монгол Улсын засгийн газар иргэдийгээ Оюу толгойн гэрээ ингээд эрчээ авах үед Дубайн гэрээ цуцлагдсан хүчин төгөлдөр биш ээ гэж тайвшруултал одоо хүртэл энэ маргаан яваад байгаа юм байна штэ гэдэг дээр одоо мэдээлэл байсан. Энэ өөрөө ингээд одоо шууд тийм үгүй гээд ингээд амархан хариулчих асуудал биш байхгүй. Дотроо одоо маш олон зүйлтэй байгаа байхгүй. Тэгэхээр 2000 тухайн үед бол 2021 оны 12 сарын 31-нд улсын хурлын 103 дугаар тогтоол батлагдчихсан тийм. Тэгэхээр нэг ёсондоо улсын хурлаас засгийн газар руу энэ 2.3 тэрбум төгрөгийг чиглэх, за мөн одоо Дубайн гэрээн энэ талд бүтээн далдуурхайн бүтээн байгуулалтан дээр хөндлөнгийн аудит хийх гэх мэтчлэн одоо заалтуудыг тусгаж орж ирсэн нэг ёсондоо засгийн газар руу чиглэл өгч ирсэн. Тэгэхээр одоо энэ улсын хурлын 103 дугаар тогтоол батлагдсанаас хойш бол даруй 4 жилийн хугацаа өнгөрсөн байна. Тэгэхээр ер нь одоо бид нар одоо энэ одоо улсын хурал дээр нэг ёсондоо энэ улсын хурлын 103 дугаар тогтоолын хэрэгжилтийг авч үзэх одоо зайлшгүй шаардлага одоо нэг ёсондоо үүссэн гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ хэрэгжилтийг бас дүгнж үзчихээж яг Дубайн гэрээ. За түүний бас дагалдах хавсралтууд, за энэ нь буцаад Монгол улсын талд бас ямар эрсдэл, бас ямар асуудал дагуулж байгаа талаар бид нар илүү дэлгэрэнгүй одоо тайлагнал сонсох ёстой. 4 жил өнгөрсөн байна, бидний авч үзэх ёстой зайлшгүй нэг зүйлийн нэг мөн. Та Дубайн гэрээг цуцлагдсан гэж үзээд явж байсан үү? Одоо хэрэгжиж байгаа л гэж үзэж байсан үү? Яг гишүүний байр суурь дээр та бол саяхан ерөнхий сайдад асуулга тавьсан шүү дээ. Энэ асуулга дээр нэлээн Оюу толгойн асуудлуудыг деталь авч үзсэн байсан. Энэ дээр Дубайн гэрээг хамааруулсан уу? Яг миний хувьд асуултынхаа хариултыг би дөнгөж сая авлаа. Тэгэхээр уншиж тэгэхээр дөнгөж уншиж амжсангүй. Яг Дубайн гэрээ өөрөө маш комплекс тий учраас ер нь тухайн үедээ улс төрийн тохироо яасан бэ гэхээр Дубайн гэрээг одоо цуцлая тий гэдэг хоёр талаас тохиролцоо хийгээд 2.3 тэрбумыг тэглэсэн. А гэхдээ үүний үр дагавар үүнтэй холбоотой бас маш олон асуудлууд байгаа учраас энэ дээр засгийн газраас нэг ёсондоо бүр нарийн детальчилсан хэрэгжилтийн тайлан авч улсын хурлаар бид нар хэлэлцэж байж Дубайн гэрээ үнэхээр цуцлагдаад хэрэгжиж байгаа үгүй юу гэдэг одоо асуултанд бүрэн хариулах боломжтой болно гэж. Одоо тэр хэрэгжилтийн тайлан харахгүйгээр шууд тийм үгүй гэж хэлэхэд дэндүү комплекс, дэндүү олон төрлийн одоо наашаа цаашаа хөдөлж байгаа асуудлууд байна. Саяхан улсын хурлын гишүүдэд Оюу толгойн одоо гүйцэтгэлийн аудитын тайлан, үндэсний аудитын газраас хийсэн гүйцэтгэлийн тайлан нууцлалын гэрээтэй, нууцлалын тамгатайгаар өгсөн байна лээ. Та тэрнтэй танилцсан уу? Энэ менежментийн төлбөртэй холбоотой мэдээллийг одоо өмнө жишээ нь авсан уу? Ер нь бол менежментийн төлбөртэй холбоотой асуудлыг зардлын аргаар манай ашигаас бууруулад байна гэдгийг бол янз бүрийн аргаар биш гайлд мэдүүлж байгаа, оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг үнийг өсгөх гэдэг юм уу. Оюу толгойд буруу өгөхөөс Рио Тинтогийн одоо эзэмшиж байгаа талд буруу өгөхөөсөө илүүтэйгээр ямар ч компани ашигын төлөө л байдаг. А бид нар өөрсдөө энэ дээр хяналт тавих нь улсын их хурал засгийн газрын үүрэг. Хүн одоо менежментийн зардал, Дубайн гэрээ гэдгээс гадна дахиад бидний хяналт тавих ёстой оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүн авч байгаа түрүүн пулсын гишүүн Баясгалан хэлж байна. Дахиад яагаад нэмэлт ажлууд зардал гаргаж аваад байгаа. Тэгээ энэ асуудлууд дээр бүгдээрэн дээр нь бид нар хяналт тавих үүрэгтэй. Тэгээ энэ үүрэг маань одоо хүртэл манай засгийн газар улсын хурлын түвшинд сайн хэрэгжиж өгөхгүй байгаа учраас бид нар өнөөдөр ингэж сууж байгаа. Одоо улсын хурлын гишүүн болоод бараг нэг жилийн хугацаа болж байна. Энэ хугацаанд хангалттай мэдээлэл авч чадсан уу ер нь? Гэхдээ одоо аваад явж байна. Тэгэхээр дөнгөж саяхан ирсэн учраас тэр чинь нэлээн зузаан юм байсан. Уншиж амжаагүй л байна. Менежментийн төлбөртэй холбоотой энэ маргааныг шийдэхийн тулд заавал хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх ёстой юу? Өөр одоо зохицуулах боломж бий юу бидэнд? Яг хөрөнгө оруулалтын гэрээн дээр нөгөө нэг суурь зарчим болох зардлын 6%-аар тооцно гэсэн бас заалт маань орчихсон байдаг болохоор яалтчгүй хувь нийлүүлэгчдийн гэрээ болон хөрөнгө оруулалтын гэрээгээ дахиж сөхөж харах шаардлагатай болно. А гэхдээ түрүүн би хэлсэнчлэн яг одоо манай Иргэд Монгол тухайн сайдаар ахлуулсан засгийн газрын ажлын хэсэг болон дэд ажлын хэсгүүд дээр менежментийн гэрээг шинээр одоо хийх ажил маань ажлын даалгаврыг бэлтгээд гадны зөвлөх үйлчилгээ тендер зарлагдсан гэж би сонссон. А тэгээд явж байгаа учраас яг уу ямар ч тохиолдолд одоо хоёр тал маань харилцан ойлголтонд хүрээд те за одоо энэ зарчмаа өөрчилье гэвэл тухайн гэрээг бол өөрчлөхөд ямар ч асуудалгүй шүү дээ. Зүгээр гол асуудал нь нөгөө тал одоо Дубайн гэрээгээр хамаарч ирсэн юм байна те Дубайн гэрээний хавсралтаар. Тэгэхээр харин энэ маргааныг эцэслэхийн тулд хөрөнгө оруулалтын гэрээ заавал гар дүрэх хэрэгтэй юм уу? Наан нь одоо тэр Дубайн гэрээнийхаа шийдлээр зохицуулах боломжтой юм уу? Дубайн гэрээг бол одоо манай тал бол хүчин төгөлдөр бус гэж үздэг. А Дубайн гэрээн хавсралтаар батлагдсан гэрээг бас манайх бас хүчин төгөлдөр бус гэж үзэж байгаа тийм одоогийн байдлаар. Тэгэхээр яалтчгүй менежментийн гэрээг шинээр хийх шаардлагатай болно. А менежментийн гэрээг шинээр хийхтэй холбоотойгоор Rio Tinto компани бол Эрдэнэс Монгол компани дэд ажлын хэсэгтэй хамтарч ажиллаад хамтарсан шийдэлд хүрье гээд энэ маргаанаа бас таслан зогсооё гээд одоо энэ оны эхээр харилцан одоо аман хэлбэрээр тохирсон гэх юм уу да тий. А гэхдээ гэрээний төсөл бол одоо яг одоогийн байдлаар бол ТУЗ дээр ирсэн бэлэн болсон зүйл бол байхгүй. Гэхдээ ТУЗ дээр одоо манай зүгээс л менежментд тавьсан шаардлага бол энэ оны эцэс гэхэд энэ маргаанаа эцэслэе. Энэ асуудлаа шийдвэрлэе. Тэгэхгүй бол ингээд жил болгоны эцэст дараа оны төсөв батлах болохоор л менежментийн төлбөр нь харилцан хамааралтай этгээдүүдийн төлбөр гэл энэ маргаантай сэдвүүд нь өөрөө бүхэл бүтэн энэ Оюу толгой гэдэг компани төсвийг батлахад асуудал үүсгээд ингээд маргаан дагуулад байна. Одоо сүүлийн 5 жилийн хугацаанд Оюу толгой компани бүтэн жилийн төсвийг батлахад ихэнх тохиолдолд манай талаас энэ хүлээн зөвшөөрөхгүй асуудлууд байгаа нь ихэнх нь менежментийн төлбөртэй холбоотой. Ихэнх нь одоо энэ зардал хэтрүүлсэн асуудалтай холбоотой байдаг болохоор энэ асуудлуудаа ер нь цэгцлээд явъя гээд хоёр талаас ер нь бол. Саналаа солилцоод эхэлсэн гэж би бол ойлгож байгаа. Тэгвэл танаас тоо асууя. Яг өнгөрсөн 2024 онд Рио Тинтод Оюу толгой компани менежментийн төлбөрт хэдэн төгрөг төлсөн бэ? За, яг 24 оны гүйцэтгэлээр бол Рио Тинто компани 120 сая долларын менежментийн төлбөр төлсөн. За, түрүү би хэлсэнчлэн менежментийн төлбөрөөс гадна бас нөгөө ажил үйлчилгээ үзүүлсэн гэж төлбөр авдаг. А түүнд бол нэг 18-аас 20 сая доллар 2024 онд бол төлөгдсөн байгаа. За, Оюу толгойг тойрсон олон асуудлууд байдгийн нэг нь бол татварын маргаан. Одоо ч шийдэгдээгүй Лондонгийн арбитр дээр байгаа. Саяхан Лондонгийн арбитр 4 сарын 22-нд гэдэг чинь бараг өнгөрсөн 7 хоногт арбитрийн маргааны нотлох баримтуудыг авсан гэсэн мэдээллийг авсан л да. За, татварын маргаанд 4 оны дөрвөн төрлийн акт нийтдээ 1.3 их 80 төгрөгийн маргаан байдаг. Рио Tinto компани зүгээс энэ татварын маргааныг хаая гээд энэ үнийн дүнтэй дүйцэхүйц санал тавьсан. Тэгээ үүнийг одоо манайх бол хуулиараа хүлээж авах ёсгүй юм билээ. Гэхдээ энэ арбитрийн маргаанд Монгол улс ялах боломж байна уу? Хэрвээ ялагдвал дундын дансанд татварын маргааны дундын дансанд байршуулсан 1.3 их 80 төгрөгийг ковидын үеэр Монгол Улсын засгийн газар нийт иргэн бүрт 300 мянган төгрөг хэлбэрээр тараагаад өгчихсөн байгаа. Ялагдах юм бол бид нар үүнийг төсвөөсөө төлөх болно гэсэн үг. Ялах боломж байна уу? 20 оноос биш, 13 оноос хойш те 13 оноос хойш нийтдээ 1.3 их 80 төгрөгийн татварын алданг нүхэнд торгуул тавьсан те. 3 сарын өмнө юм уу да, одоо яг Австралийн одоо Financial Review гэдэг сэтгүүл дээр бол 840 тэрбумыг одоо Rio Tinto-гоос Монголын засгийн газарт санал тавьсан гэж. Тийм, нэг дүн зөрөөд шүү. Миний хувьд бод авсан мэдээллээр 1.3 их 80 долларын төгрөг рүү шилжүүлэхээр 1.3 их 80 төгрөгтэй дүйцэх гэдэг шиг байсан. Танд мэдээлэл байна уу? А 1.3 төгрөг их 80-аас бол Rio Tinto компани зарим асуудал дээр одоо буулт хийгээд нийт 814 тэрбум төгрөгийн бас саналыг тавьсан. А үлдсэн дүн буюу одоо нэг 500 тэрбум орчим төгрөгийг бол хүлээн зөвшөөрөхгүй гэсэн байдлаар 24 оны эцсээр бол Оюу толгой компани санхүүгийн тайланд өмнө нь дандаа авлага гэж бүртгээд байсан 1.3 их 80-ыг те. А тэр авлагаа яг санал явуулсан дүнгийнхээ дагуу 814 тэрбумын зардал болгож хасаад, одоо нөгөө нөөцөөсөө хасаад, за тэгээд үлдсэн хэсгийг нь бол авлага хэвээр нь үлдээсэн. Тэгэхээр 814 тэрбумыг нэг ёсондоо хүлээн зөвшөөрч бусдыг нь хүлээн зөвшөөрөх боломжгүй байна гэж л хариу өгсөн гэж байгаа юм л да. Зүгээр энэ хэлцэл талаас нь ингээд аваад үзэх юм бол хэрвээ нөгөө тал те одоо хариу үйлдэл үзүүлж байгаа бол те одоо Монголын тал ялах магадлалтай л гэж би харж байгаа те. За тэгээ ер нь за 3 4 жилийн өмнө юм байна. Би тухайн үедээ Оксфорд их сургуульд яг уул уурхайн менежментийн чиглэлээр одоо 7 хоногийн курсэнд сууж байсан байхгүй. За тэрүүн дээр яг уул уурхайн томоохон компаниудад үндэстэн дамсан корпорацийн эсрэг одоо хэрхэн татварын маргаан дээр ингээд зөвлөгөө өгдөг дэлхийн нэг алдартай эксперт ирсэн. Тэгээ тэр экспертийн яг гурван улсын жишээ авсны нэг нь тухайн үед намайг Монголоос гэж мэддэг, тэр чи одоо 30 40 орныг үг цоож байгаа шүү дээ. Тэгэхээр Оюу толгойн жишээ гарч ирж байлээ. А Оюу толгой за тэр дундаа Монголын одоо засгийн газар те татварын алба одоо үндэстэн дамсан корпорац дээр татварын маргаан үүсээд хэрхэн одоо амжилттай болох жишээн дээр бас гарч ирдэг юм байл. Тийм учраас би нөгөө Монголын татварын албыг бол яг Оюу толгойн ялангуяа ийм үндэстэн том дамсан том корпорацийн эсрэг бол би сайн ажилладаг гэж боддог. Хувьдаа дүгнэдэг. Рио Тинто талаас одоо 810 тэрбумын хэрвээ хариу үйлдэл үзүүлж байгаа бол одоо нөгөө талаасаа ч гэсэн ялах магадлал байна л гэж харж байгаа болов уу гэж бодож байна. 10 сард арбитрийн тов гарсан байсан. Тийм, 10 сар 9 сарын сүүлээр юм байл. Яг нэмж хэлэхэд нөгөө яг одоо 1.3 их 80 одоо татварын маргааны бас дийлэнх хэсэг нь одоо түрүүний миний хэлсэн үнэн шилжилтийн асуудлууд байдаг. Буюу одоо Монголд одоо төлөх татвараас зугтаж Монголд одоо санхүүгийн тайландаа бүртгэсэн зардлуудаа хэтэрхий өндөр байдлаар тайлагнасан байна гэсэн зөрчлүүд байдаг л та. Тэр нь одоо жишээлбэл манай Монгол улсын засгийн газар Нидерланд гэдэг компанитай давхар татварын гэрээтэй байж байгаад давхар татварын гэрээгээ цуцалсны дараа бол Оюу толгой компани Нидерландд бүртгэлтэй толгой компани руугаа мөнгө шилжүүлэхдээ одоо тухайн татварыг бүрэн дүүрэн суутгаж аваагүй гэх мэт бас ийм давхар татварын бас маргаанууд бас байдаг. А тийм болохоор энэ асуудлууд нь болохоор нөгөө манай татварын орчны асуудлууд. А тэгэхээр нэг компанитай ингэж харилцан тохиролцох боломжгүй татварын хуульдаа өөрчлөлт оруулах асуудлууд болохоор бас улсын хурлын хүрээнд шийдэгдэх болов уу гэсэн хүлээлттэй байгаа. Бас үүн дээр нэмээ хэлэхэд яг нөгөө Нидерланд өөрөө Монголдоо 12 онд ингээд давхар татварын гэрээтэй байсан те. Гэхдээ улсын хурлаар бол тухайн үедээ цуцалж ирсэн байл. А гэтэл яг одоогоос бараг жил гаруй өмнө нөгөө Нидерландд толгой компани ингээд байсан бол тэрийгээ одоо Сингапур руу. Шилжүүлсэн байлээ л дээ. Тэгэхээр Сингапур улс чинь Монголдоо тэгэхээр давхар татварын гэрээнд одоо хүртэл хүчин төгөлдөр ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр буцаад яг сая Баясгалан гишүүний хэлж байгаагаар тэр нэг өмнө шилжилтийн механизмаар татвараас зайлсхийх эрсдэл энэ дээр одоо нэг ёсондоо үүсэж болцсошгүй байхгүй. Тэгэхээр буцаад тэр гэрээгээ нэлээд нарийвчилж Оюу толгой компани бас нэг компани үүсгэн байгуулсан гэсэн үг. Яг Рио Тинто шиг үндэстэн номлосон корпорациуд бол энэ чинь олон зуун те одоо охин компаниуд байгаа шүү дээ. Тэгэхээр яг Оюу толгойн яг толгой дээр байсан Оюу толгой Нидерланд BVI гэдэг компанийн дансан дээр байгаа бүх тэр тайлан тэнцлийг Сингапурынхаа охин компани руу бүгдийг шилжүүлсэн гэсэн одоо жилийн өмнө шилжүүлсэн байгаа юм л даа. Тэгэхээр энэ нь буцаад Монгол улс Сингапуртай нэг давхар татварын гэрээтэй учраас буцаад энэ дээр одоо тэр үнэн шилжилтийн механизмаар татвараас зайлсхийх эрсдэл үүсч болзошгүй байхгүй. Тэгэхээр энэ урд нь бид нар Нидерландыг цуцалж чадсан учраас ийм татварын маргааныг үүсгэх эрх бид нарт нээгдэж байсан гэсэн үг байхгүй юу. Тэгэхээр энэ эрсдэл бол бодитой. Тийм учраас ер нь ганцхан Рио Тинто гэлтгүй л дээ. Үндэстэн дамсан маш олон компаниуд энэ олон оронд салбарт болохоор энэ үнэн шилжилтийн механизмаар ашиглаж нөгөө татвар төлөх хувиа багасгадаг байхгүй юу. Тэгэхээр энэ дээр бол илүү тухайн улс өөрөө илүү оновчтой өөртөө ашигтай шийдлээ гаргаад л ингээл явах хэрэгтэй юм л даа. Одоо та бол хууль тогтоогч. Тэгэхээр нэг компанитай бид ингээд олон жилийн турш татварын маргаантай байгаа. Магадгүй одоо ингээ үн шилжилтээр хүртэл бид нар яг цэвэр авах ёстой татвараа авч чадж гин үгүй юу гэдэг ийм асуудал гарч ирж байна те. Тэгэхээр нэг компанид зориулж тэгвэл татварын хуулиа өөрчлөх шаардлагатай юу? Энэ татварын маргаан дээр яах ёстой вэ? Би одоо бүр ийм деталь юм яримааргүй байгаа байхгүй юу? Юу вэ гэхээр энэ Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ маань өөрөө цуцлагдах хэмжээний 2 3 фактууд гараа явсан. Тэгэхээр бид нар тэр том generally цуцлагдах ёстой юмн дээрээс нь улс төрч бид нар харах болохоос биш тэд нарт хөтлөгдөөд л нөгөө гэрээний жижиг зүйл заалтууд руу ороод ингээ яваад байвал бид нар тэд нарт хөтлөгдөж л тоглож байгаа. Одоо энд ч гэсэн би дараа нь асуувал би та нарт харуулахаар зөндөө ноцтой баримтууд байна. Манай Оюу толгойн энэ хөрөнгө оруулалтын гэрээг нэгт авилгалтай одоо авилгалын хэлбэрээр байгуулагдсан бол цуцлагдах үндэслэлтэй маш олон фактуудыг гаргаж тавьдаг. Тэр нь бүр Spalding гэдэг нэг компанийн нэр гараад идэг. За тэгээд Нью-Йоркийн шүүхдээр тэр авилгалаар орж ирсэн байж болзошгүй хөрөнгүүдийг битүүмжилсэн байж байдаг. За хоёрт нь одоо энэ дээр гарч байгаа Онтрогийн асуудал. Сүү Баттулга сайдын асуудлыг ярьж байна уу те? Тий. Нью-Йоркийн шүүх тэн дээр энэ авилгалтай холбогдсон байж магадгүй гээд тэр хөрөнгийг битүүмжилж штэ. Тэгэхээр ийм нөхцлүүдийн улс төрч хүмүүс бол эх орондоо ашигтай ямар шийдвэрүүд гаргах ёстой вэ гэхээр нэгт энэ гэрээг манай Монгол эндээс 34%-ийнхаа ноогдол ашигыг одоо хүртэл яг бодитоор хүртээгүй л яваад байгаа. Зардлын аргаар идүүлээд л яваад байгаа. Нэгэнт энийг ашиггүй гэрээ болчихжээ гэдгийг одоо монголчууд бүгдээрээ мэдэж байна. Одоо энэ 126 та парламент энийг л ярьж байна. Тэгвэл энийг бид нар яаж ашигтай болох вэ гэдгийг л ярих болохоос биш. А энэ доторх байгаа нэг жижиг зүйл заалтыг энэ чинь угаасаа өөрөө ашиггүй бид нарт ямар ч хэрэггүй гэрээ байгаад байхад энэ доторх зүйл заалтыг ярьж байгаа. За тэгвэл таны хувьд гэрээг бүхэлд нь 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай гэж үзэж байна. Тэгээ бүтэн жил өнгөрлөө өөрчилье гэсэн манлайлал хийв үү? Юунаас эхлэх ёстой юм шиг байна? За тэгэхээр энэ дээр хараа. Одоо таныг гишүүн болсноос хойш жил өнгөрлөө л гэж үзэж байна. За Оюу толгойн гэрээний 15-ын 7-гийн 8 дээр. Хөрөнгө оруулалтын гэрээний. Хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 7-гийн 8 дээр ийм заалт байна. Антрэ Gold компани эзэмшиж буй 31 48 31 50 тоот хайгуулын тусгай зөвшөөрлийн талаар Ivanhoe Mines Limited компанийн өнөөгийн эдэлж буй эрхийг гэрээгээр баталгаажуулах эсвэл холбогдох эрхийг хөрөнгө оруулагчид шилжүүлж ийнхүү шилжүүлсний дараа засгийн газар уг эрхийн 34 хувийг эзэмшинэ. Улмаар засгийн газар уг хайгуулын тусгай зөвшөөрлүүдийн хугацаа дуусахаас өмнө ашиглалтын тусгай зөвшөөрөл болгох. Гээд ингээ манай засгийн газарт үүрэг өгсөн. За тэгэнгүүт энэ 15-ын 7-гийн 8 чинь манай энэ хөрөнгө оруулалтын хийсэн гэрээний урьдчилсан нөхцөл гэж байна. За урьдчилсан нөхцөл гэдэг нь энэ гэрээ хүчин төгөлдөр байх уу үгүй юу гэдгийг урьдчилсан байдлаар тохиролцож байгаа хэсэг тийм үү. Тэрэн дээр энэ 15-ын 7-гийн 8-ыг биелүүлнэ гэж орчихсон байна. Тэгтэл энэ 15-ын 7-гийн 8-ыг манай засгийн газар биелүүлээгүй. Биелүүлээгүй. А биелүүлээгүй нь юу гэж нотлогддог вэ гэхээр 2013 оны 3 сарын. 1-ний Онтре ХХК-гийн энэ албан бичгээр нотлогдож байгаа. Энэ албан бичиг дээр Таны ярьж байгаа саяын заалт Онтре Голдын асуудалтай холбогдож байна уу? Тий. Та тэгэхээр сая надаас асуулаа шүү дээ. Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг хүчингүй гэж болгох баримт юу юм бэ? Баримт юу юм бэ гэхээр би харин сая дөнгөж асуултанд хариулаад яриа л. Урьдчилсан нөхцөлийг манай засгийн газар биелүүлээгүй. Биелүүлээгүй нь энэ Онтрегийн 13 оны 3 сарын 1-нд өгсөн энэ албан бичгээр нотлогддог. За мөн 13 оны 2 сарын 22-ны Ганхуяг сайдын 43 дугаар тушаалаар нотлогддог. Яадаг вэ гэхээр засгийн газар одоо урьдчилсан нөхцөл дээр Онтрегийн авийнхаа минустай тохирсон тэр 70 80% эрх биш үү те. Тэрийг Оюу толгойд одоо яг адилхан авийнхаа минусын нөхцөлийг хүлээж авна гэсэн ийм нөхцөл тавьсан байна. Дээрэс нь энэ лицензийг А лиценз болох үүрэг хүлээсэн байна. Тэгтэл тэр үүргээ биелүүлээгүй Ганхуяг сайд эх оронч шийдвэр гаргасан байгаа байхгүй. Тэр лицензүүдийг цуцалсан байдаг. Тэгээ энээс хойш ерөөсөө танай намын сайд нар өөрчлөлт гараагүй. Тэгэхээр бид нар Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээний урьдчилсан нөхцөлийг биелүүлээгүй учраас энэ гэрээ тэр чигээрээ хүчин төгөлдөр бусад тооцогдоно. Одоо тэгээд 2009 оноос хойш 15 жил ингээл бид нар явж л шүү дээ. Яваал шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр л одоо энэ дээр тэр ямар алхам хийх вэ гэдэг нь чухал юм. Тэр тухайн Тэгэхээр одоо засгийн газар шийдвэр гаргах хэрэгтэй. За одоо ер нь бол тий улсын хурал дээр тулчаад орж ирэх гээд тулчаад байгаа бас нэг Оюу толгойн нэг асуудал бол Онтри Голдын талбай асуудал. Оюу толгойд одоо 70 дуурхайн талбай Онтри Голдын талбайтай тулчихсан. Тэгэхээр энэ талбайн хэмжээг эцэслэх. За Оюу толгойн бүлэг ордод тэр хоёр ордыг оруулах уу? Онтри Голдын Жавхлант юу лээ? Шивээ толгой гэсэн энэ хоёр ордыг хамааруулах уу гэдэг асуудал тулчаад байгаа л да. Энэ дээр Яг Онтрогийн асуудал энэ бүр 2004 оноос тий тухайн үед Ivanhoe Mines гэж байгаад 2004 оноос Entrée Gold гэдэг компани нэртэй таны хэлсэн шиг энэ хоёр лицензийг бол эзэмшсэн байдаг. За тэгээд тухайн тэр үедээ Ivanhoe Mines-та нэгсэндээ ашиг хуваах гэрээг те байгуулад за бүх тэр ажлыг энэ тэр хайгуул болон бүх ажлыг нь Ivanhoe Mines-ийн Entrée бол зүгээр ашиг хуваах одоо үүрэг хүлээсэн. Энэ хэрвээ Ivanhoe Mines 35 сая доллар хүртэл одоо 35 сая долларыг хайгуулдаа ингээд зарах юм бол тэр ашиг хуваах гэрээ ингээ хүчин төгөлдөр болохоор нэг ийм утгатай гэрээ байгуулад ер нь бол 20 жил явсан. А гэхдээ энэ гэрээ нь ер нь бол одоо хүртэл сая одоо 2 сар хүртэл албажгүй явж ирсэн байхгүй. Тэгэл энэ яг тухайн үедээ Онтре энэ гэрээ нь албачихгүй болохоор одоо явсаар байгаад одоогийн эзэмшигч нэг Rio Tinto-гоо те Канадын Ванкуверт арбитрт шүүгдэхгүй. Тэгээ шүүхийн шийдвэр юу гаргасан бэ гэхээр энэ хоорондын хэрэлцээ гэрээгээ албажуулаа гэдэг үүргийг хоёр компанид өгсөн байгаа. Тэр нэгсэндээ Онтрогийн талд гарсан гэсэн үг. За тэгээд энэ нь одоо 5 сарын өмнө. За яг энэ үед одоо Монголын тал нэгсэндээ энэ хоёр тал те энэ хоёр стратегийн ордод хамаарах энэ хоёр лиценз дээр Оюу толгойн бүлэг ордын энэ хоёр том лиценз дээр те хоорондоо ашиг хуваах гэрээгээ албажуулаад ингээ явж байхад Монголын талын одоо сонирхол ашиг нь энэ хоёр лиценз дээр юу байх вэ гэдг нь одоо хүртэл тодорхойгүй явж ирсэн юм л та. Тэгэхээр энийг хүмүүс Оюу толгой Онтре гэдэг яг үнэнийг хэлэхэд энийг тусад нь ойлгож авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр бид нар Монгол Улсын засгийн газраас нэгсэндээ одоо тэр стратегийн ордын хүрээнд те ашигт малтамлын тухай хуулиараа үндсэн хуулиараа олгогдсон эрхийн хүрээнд ч гэсэн стратегийн ордын эзэмшигч тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л бид нар хөрөнгө оруулалтын гэрээ хийдэг те. Тэгээ 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ бол тухайн үедээ яг тусгай зөвшөөрөл эзэмшигч Ivanhoe Mines, Turquoise Hill одоо Rio Tinto International гэх компанитай хийсэн. Тэгэхээр Entrée бол энэ хоёр лиценз тэр хоёр ашиг хуваах гэрээтэй боловч энэ Entrée одоо ХХК гээд Канадын хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй шал ондоо компани одоо хүртэл хувьцаа эзэм одоо нөгөө ашиг малтмалын тусгай зөвшөөрөл эзэмшигч нь байхгүй. Тэгэхээр Монгол Улсын засгийн газар бол Entrée ХХК гээд тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л тусдаа гэрээ хийх ёстой л гэсэн зарчмыг хэлсэн. Би бол шал өөр байр суурьтай байгаа. Нотлох баримт ч тэгж хэлээд байгаа. Юу вэ гэхээр одоо бол бид нар одоо энэ Онтрегийн эзэмшиж байгаа энэ хоёр орд шүү дээ, тий. Энэ дээр бол Онтретэй яриад байх юм байхгүй. Бид нар Монгол улс энийг 100% эзэмших хуулийн нөхцөл байдал нь бүрдсэн байна. Одоо бид нар ингээ бусдаар дамжуулаад тэр Онтре гэдэг авах ёстой л гэж үү? Үгүй шүү дээ. Би хуулийн юм яриад байгаа. Онтре гэдэг компани 2009 оны. 10 сарын 27-нд А лицензтэй болсон гэдэг байхгүй юу? Хайгуулын лиценз ашиглалтаар болгосон. За тэр одоо юу хэнтэй Ivanhoe Mines-тай хийсэн гэрээ чинь бүр өмнөх ерөөсөө ямар ч хайгуул хийгээгүй. Тэнд ор юу байгааг ч мэдэхгүй байсан үедээ шууд 20 80 70 30 гэж тохирсон байхгүй. 516 метрээс доош бол 80 20. Тэрнээс дээш бол 70 30. Зүгээр ингээ Монголын баялагийг цээжинд орсон тоогоороо тохирцсон. Тэр доор юу байгааг ч мэдэхгүй. За ингээд хэлцэл хийчээд тэрийгээ дараа нь РИО-д тулгацсан ба. РИО-д зарцсан ба. Тийм ээ? Тэгэхэд ашигт малтмал ингээ шилжихэд чинь хуулийн шаардлагууд байдаг. Ашигт малтмалын лиценз, түүний эрх хувьцаа шилжихэд манай Монгол улс хуультай. За тэр хуулийн шаардлагуудыг биелүүлсэн. За биелүүлээгүй бол тэр шилжээгүй. 2009 оны 10 сарын 6-нд хөрөнгө оруулалтын гэрээ батлагдсан байдаг, тийм үү? Тэгтэл энэ компани 10 сарын 27-нд буюу түүнээс хойш ашиглалтын лицензтэй болж байгаа. Тэгэхдээ буцаад тэр нь 13 онд цуцлагдчихж байгаа. 13 онд ашиглалтын лиценз нь цуцлагдаад буцаагаад хайгуул болчихж байгаа. За хайгуулын лицензтэй бол 3 жил тутамд 3 удаа сунгадаг хуультай. Одоогийн үйлчилж байгаа. Энэ ашиглалт нь 13 оны 2 сард дуусчаад байхад өнөөдрийг хүртэл тэр лицензээ сунгаагүй л гэсэн. Тэгэхээр ООНТР-д ямар нэгэн лиценз байгаа гэдэг бол эргэлзээтэй асуудал. Тэгэхээр одоо манай Монголын засгийн газар ямар байр сууринаас хандах ёстой вэ гэхээр энэ Ганхуяг сайдын тушаалыг бариад хууль ашигт малтмалын тухай хуулиа бариад ООНТР гэдэг компани хайгуулын лиценз, ашиглалтын лиценз байхгүй. Хайгуулын лицензийн хугацаа дууссан байна. Одоо энэ хоёр орд бол Монголын засгийн газрын 100% өмчөө, Монгол улсын иргэдийн 100% өмчөө. Тийм болохоор Оюу толгой хаяанд нь тулаад ирсэн байгаа бол operation cost, тийм үү? Олборлолтын зардлаа л бид нартай ярь. Ийм байр сууринаас хандах юм бол бид нар зүгээр цээжнийхээ тоогоор тэнд хайгуул хийгээд нэг ч зардал гаргаагүй, доор нь юу ч байгааг мэдэхгүй байх үедээ тохирцсон компанид бид нар хөтлүүлж тоглож болохгүй. Тэр чинь зардал гаргаагүй. Шударга ёсны зарчмаар бодоод үзсэн ч гэсэн тийм биз. Зүгээр ингээд нэг хайгуулын лиценз координат цаасан дээр бичээл авчдаг. Шиг байна. Одоо жишээлбэл Антрегийн хоёр лицензийг бол би бол ашиглалтын лиценз хүчинтэй байгаа гэж ойлгоод байсан. А гэтэл та бол хүчингүй ингээд цуцалсан гэсэн мэдээлэл өгч байна те. Гэтэл одоо Оюу толгойн одоо яг ашигт малтмалын вебсайт руу ороод тухайн хоёр лицензийг үзвэл юу гэж байдгийг? Цуцалсан гэж байдаг юм уу? Хүчинтэй гэж байдаг юм уу? Яг л 15 оноос хойш Оюу толгой компани нь өөрөө Антре компанийн өмнөөс лицензийн төлбөр төлөөд яваад байгаа шүү дээ. Тухайн талбай дээр хайгуул хийгээд байгаа шүү дээ. А тэгвэл тухайн хоёр лиценз нь хүчингүй юм бол яг тэрийг одоо хүчин одоо тухайн тогтоолыг хүчин төгөлдөр болгох механизм нь дутуу явцсан юм уу? Би сайн ойлгохгүй л байна л даа. Харин тэр таныхаар бол 2009 оны үеийн уул уурхайн сайдын тушаалыг л яриад байна шүү дээ. Зөвшөөрөөд энэ хараа ашигт малтмалын газрын кадастрын хэлтсийн даргын үүргийг түр орлон гүйцэтгэгч энэ Чинбаатар Танаа гэдэг. 13 оны 3 сарын 1-нд түр хугацаагаар түдгэлзүүлсэн байна. Үүнийг хүлээн зөвшөөрөхгүй гэсэн ийм албан бичиг явуулсан байгаа байхгүй. За энэ дээр яасан бэ гэхээр сайдын тушаал дээр одоо энэ чинь нөгөө ашиглалтын нөөц гэж байгаа шүү дээ, улсад бүртгэлтэй байгаа. За тэрийгээ ингээ Онтри компанид өгцөн байдаг байхгүй юу? Өмнөх сайд 2009 оны тэр 10 сарын 27 онд улс манайх улсынхаа өмчөөс хасаад Онтред өгцөн байд. Тэрийг буцаагаад Ганхуяг сайд лицензийг хүчингүй болгоод буцаагаад манай улсад бүртгэцэн байхгүй. Тэгэхээр одоо тэгээд бүртгэлээ дарах ёстой юм уу? Алийг нь бүртгэх ёстой? Та бас уул уурхайн дэд сайд байсан юм шүү. Тэгэхээр манай одоо тухайн үед ажиллаж исэн дараа нь энэ сайдын тушаалыг биелүүлээгүй. Сайдын тушаалыг уншиж болох уу? За яг уу одоо яг өнөөдрийн жишээлбэл яг ашигт малтмал газрын үндэсний газрын вебсайт руу орох юм бол яг онтре дээр байгаа энэ жавхлант шивээ толгойн хоёр лиценз бол ашиглалтын. За тэгээд Онтре ХХК гэдэг компани дээр гадаадын хөрөнгө оруулалтын компани дээр бол бүртгэлтэй явдаг юм. Тий. Тэгэхээр одоо өөрөө энэ чинь Канадын хөрөнгийн бирж дээр тий бараг 400 сая орчим одоо Канад долларын үнэлгээтэй тий одоо компани л да одоо бараг 20 жил ингэж явж ирсэн. Тэгэхээр яг Монголын хувьд Монгол улсын хувьд бол одоо яг энэ нь өөрөө Оюу толгойн бүлэг орд дээр хамаарж байгаа лиценз мөн үү мөн. Тий энэ дээр нэг маргаан байхгүй. А гэхдээ одоо Монгол улсын тал энэ дээр ямар хувь эзэмших үү? Одоо ямар татвар амнаат авах уу гэдэг нь одоо хүртэл ойлгомжгүй байгаа гэсэн үг байхгүй. Тусгай зөвшөөрөл эзэмшигч компанитай бид нар хэлэлцэн хийх ёстой гэж. Тийм учраас хөрөнгө оруулалтын гэрээ те одоо 2009 онд байгуулагдсан, одоо жишээлбэл Ivanhoe Mines Rio Tinto одоо байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээг нь уншаад үзсэн ч гэсэн хамаарахгүй ийм нөхцөлтэй байгаа байхгүй. Тийм учраас нэмэлт хөрөнгө оруулалтын одоо өөр шинэ хөрөнгө оруулалтын гэрээг Онтрэ гээд тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л бид нар хамтдаа хийх ёстой гэсэн одоо байр суурьтай байна. Тэгэхээр энэ тусгай зөвшөөрөл хүчин төгөлдөр хэсэх гээд бүр он цагийн хувьд бүр өмнөх асуудлыг Мөнхтулга гишүүн ярьж байна те. За, энийг бол энэ баримтыг бол ахиж харж үзье сэтгүүлчийн хувьд. А үргэлжлүүлээд одоо яг энэ 20 80 ч гэдэг юм уу, энэ 20% дээрээ 34% эзэмших ёстой юм уу гээд энэ цааш үргэлжлэх маргаан дээрээ одоо санал асууя л да. Жишээ нь өчигдөр Рио Тинто компанийн гүйцэтгэх захирал Амаржаргал сэтгүүлч нартай хаалттай уулзалт хийх үеэрээ энэ бол одоо маргаад байх зүйл биш ээ. Тодорхой асуудал. Канадын арбитр дээр Рио Тинто компани Онтри компанитай арбитрт одоо арбитраар ороод шийдэгдчихсэн 20 80 дээр тохирчихсон. Тэгэхээр одоо Монголын засгийн газар тулгаж байгаа Онтри болон Рио Тинтогийн тулгаж байгаа 20% дээр 34-өөс 51% эзэмших үгүй юу гэдгийгээ шийдэх ёстой юм а. Бараг энийг их хурлаар ч ороод байх асуудал биш юм гэсэн ийм мэдээллийг өгсөн байлаа л дээ. Баясгалан гишүүний хувьд энэ дээр одоо энэ 20 80 гээд тогтоогдчиход байгаа энэ хувь ер нь хэр бодитой гэж үзэж байна? Бид нар хүлээн зөвшөөрөх ёстой юу? За, тэгэхээр нь Онтри компанийн асуудал бол одоо түрүүн ярьсанчлан 2004 оноос хойш бол ингээд тодорхой болохгүй явсаар байгаад ингээд 20 хэдэн жил болсон асуудал тийм. А 2004 онд бол Ivanhoe Mines гэдэг компани Entrée гэдэг компанитай тухайн үедээ бол нөөц нь бол тодорхой болчихсон байсан. А яг үнэндээ Антрагийн хорилцооны цэцэр 2004 оноос хойш хайгуул хийгээгүй дээ. А тэгээс 23 оноос эхлээд бол тодотгосон нөөцөө илүү тодорхой болгох нэмэлт бол юунууд хийгдээд явж байгаа, өргөмжлөгүүд хийгдээд явж байгаа. А гэхдээ миний ойлгосноор бол 2004 онд Ivanhoe Mines Entrée компанийн хооронд 80 20 30 70-ын хэлэлцээр хийхэд бол нөөц нь тодорхой. А за тэгээд Оюу толгой ашиглалтын лицензээс газар доогуур малталт хийх аргаар тухайн лицензийн талбайг олборлох нь ойлгомжтой. Үнэлгээ гарсан болов уу? За, тодорхой хэмжээнд үнэлгээ гарсан болоод одоо 80 20 дээр тогтсон байгаа шүү дээ. Мэдээж талууд 13 тэрбум доллар гэдэг би тоо сонссон, энэ бодитой юу? Бид нарт бол тийм үнэлгээ бол байхгүй тий. Ер нь Оюу толгойн нийт бүлэг ордынх нь 30-аас илүү хувь шүү дээ. Тий, 30%, 5 ордын 2 юм чинь. Тийм. За тэгээд за яг тухайн 80 20-ын асуудал бол яг манай ТУЗ дээр бол одоо сүүлийн 3 жилд энэ 80 20-ын гэрээг батлуулах асуудал манай ТУЗ-д бол 15 удаа орж ирсэн байдаг. 15 удаа орж ирэх болгонд манай Монголын талын ТУЗ-ын гишүүд бол энэ дээр засгийн газрын чиглэл баримтлах ёстой. А за ер нь бол цаашдаа энэ нь Антре гэдэг компанитай хөрөнгө оруулалтын гэрээг хийх улсын хурлын мэдлийн асуудал учраас нэмэлт чиглэл авахаас нааш бол шийдвэр гаргах боломжгүй гэж хойшлуулсаар одоо сүүлийн 3 жилийг бол ер нь бол үдсэн. А за үүн дээр одоо Rio Tinto компани ч маань угаасаа ТУЗ-ын хүрээнд шийдэгдэх боломжгүй асуудлыг одоо дахин дахин ТУЗ руу оруулж Монголын талын гишүүдийг одоо ингээд нөгөө шахалтанд оруулж те одоо ажлаа одоо яг Монгол улсын хууль дүрмийн дагуу ингэж гүйцэтгэхэд ингэж хүндрэл учруулсан байдлаар ингэж дарамт шахалт бол аягүй их үзүүлж ирсэн. Яг үнэндээ шийдэгдэхгүй нь ойлгомжтой асуудлыг ТУЗ-д оруулах шаардлагагүй байхгүй юу? Угаасаа энэ хувьцаа эзэмшигчдийн хоорондох асуудал засгийн газартай хэлэлцээр хийх асуудлыг бол ТУЗ руу ингэж оруулж ТУЗ дээр байгаа гурван гишүүдийг ингэж одоо хүнд байдалд оруулах ийм маягаар бол компанийн засаглал явах нь бол маш буруу гэдгийг бид нар сая Оманд ч очиж бас энэ талаар бас аягүй их мэдээлэл авсан. За тэгээ яг 80 20-ын асуудал бол бас аягүй сонирхолтой. Яагаад гэвэл одоо түрүүн Батнайрмал гишүүний хэлсэн Антре гэдэг компани маань Оюу толгой болон Rio Tinto компаниг арбитрийн шүүхэд өгсөн те. За тэр арбитрийн шүүхэд өгсөн нэхэмжлэх нь өөрөө их сонирхолтой. Тэр нь болохоор 80 20-ын гэрээгээ баталъя гэсэн нэг нэхэмжлэх байгаа. Нөгөө нэхэмжлэх нь болохоор манай хоёр лицензийг Оюу толгой гэдэг компани шилжүүлж аваач ээ гэсэн нэхэмжлэх. Тэгэхээр энэ тэр компани чинь өөрөө эзэмшдэг хоёр лиценз Оюу толгойн биднээс аваач ээ гэдэг байгаа нь аягүй сонирхолтой байгаа зү тий. Тэгэхээр яагаад тэгээд байгаа вэ гэдгийг бас бид нар аягүй сайн ухаж ойлгох хэрэгтэй. Аа за тэгэхээр Антре гэдэг компани тэр хоёр лицензээ Оюу толгойн нэр дээр шилжүүлэх гээд байгаа асуудал нь зүгээр л 2009 онд хийгдсэн Оюу толгойтой байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээний хүрээнд хамааруулах гэсэн сонирхолтой. За, тэгэж хамааруулах нь яагаад тэдний хувьд чухал вэ гэхээр тэгэж хамааруулснаар хөрөнгө оруулалтын гэрээнд тусгагдсан хөнгөлөлттэй татварын орчин болон тогтворжуулсан татварын орчин эдлэх тухайн хоёр лицензийн талбай орох тийм боломж үүсэх юм. За, тэгээд явхаар бол энэ бол яалтчгүй ингээд улсын хурлын бүрийн эрхийн хэмжээнд шийдэгдэх ёстой асуудал болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр бид нар ингээд хөрөнгө оруулалтын гэрээ нь ямар их шүүмжлэлтэй билээ, ямар их ашиггүй билээ гэж ярьж байхад тухайн хөрөнгө оруулалтын гэрээн дээрээ дахиад хоёр лиценз аваачаад нэмчих бол бидний хувьд маш утгагүй. За, тэгээд дээрэс нь бидний ямар ч оролцоогүйгээр гадны арбитрын шүүхийн гурван шүүгчтэй Монголын баялагийг нэг компаниас нөгөө компани руу шилжүүлэх талаар бол яг үнэндээ бас манай Монгол улсын байр суурийг бас нэлээд бодолцож шийдвэр гаргасан юм шиг байгаа. Яг тухайн арбитрын шүүгчдийн гаргасан шийдвэр дээр бол Оюу толгой компани тухайн лицензийг одоо шилжүүлж өөртөө шилжүүлж авах талаар те чармайлт гаргана гэсэн болохоос биш заавал шилжүүлэх гэсэн тийм шийдвэр байдаггүй. Яагаад гэвэл лиценз шилжүүлэх чинь одоо манай Монгол улсын бүрэн эрхийн асуудал шүү дээ, тийм биз дээ. Тэр 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээ те. Тэгэхээр бид нар энэ хоёр лиценз хамаарах үгүй гээд 2009 онд байгуулагдсан хөрөнгө оруулалтын гэрээг харах хэрэгтэй бол та. Энэ гэрээг бид нар байгуулснаас хойш ер нь 30 жилийн гэрээ шүү дээ. Хагас хугацаа өнгөрсөн. 15 16 дахь жил рүүгээ орж 15 жил ингээд өнгөрөө явж байгаа юм. Бүлэг Тэгэхээр яг хуу хамааруулах юм. Бид нар бас хөрөнгө оруулалтын гэрээгээ харах хэрэгтэй л доо. Яг хөрөнгө оруулалтын гэрэний бүх заалтуудыг ингээд аваад үзэх юм бол те энэ хөрөнгө оруулалтын гэрээ гэдэг чинь буцаад хөрөнгө оруулагч нь хэн те ямар ашиг малтамлын тусгай зөвшөөрлүүдийг гэж байгаа. За ямар гэрээт талбай гэж байгаа те гэх мэтчлэн тодорхойлолтуудыг нь авч үзээд бас яг тэр онтроотой холбоотой асуудлууд бүх заалтуудыг нь аваад үзэхээр яалтчгүй энэ одоо хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй. Тийм учраас яг тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй тэгэхээр бид нар цоо шинээр хөрөнгө оруулалтын гэрээ хийхээс өөр гарцгүй байгаа юм л та тийм. Рио Тинтогийн зүгээс бол хөрөнгө оруулалтын гэрээнд маш тодорхой байгаа. Оюу толгойн бүлэг орд бол хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарна гэж яг өчигдөрхөн байр сууриа илэрхийлсэн. Тийм, манай засгийн газрын хувьд бол манай хууль зүйн яамнаас бол яг энэ асуудлаар дүгнэлт гараад тухайн хоёр лиценз нь хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй маа гэсэн дүгнэлт бол гарсан байгаа. За одоо уул уурхайн сайд ч бас энэ ажлын хэсгийг ахалж байгаа уул уурхайн сайд ч гэсэн хамаарахгүй. Одоо өмнөх ажлын хэсгийн хүрээнд хууль зүйн тухайн үед нөгөө хууль зүйн яамны төрийн нэрийн байсан хүн зурсан байдаг үстэй тий. А тэр тэгэл ийм заалт байгаа байхгүй. Хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 5-д нь хэрвээ нөгөө хөрөнгө оруулагч шууд ба шууд бусаар эзэмшиж байгаа эсвэл хяналтандаа авсан Оюу толгой ордын эрдэсжсэн тогтолцооны хэсэг болох ашигт малтмал агуулж буй ашигт малтмалын тусгай зөвшөөрлийг энэхүү гэрээнд хамааруулахыг хүсэх юм бол энэхүү гэрээнд нэмэлт өөрчлөлтөөр шийдвэрлэнэ гэж тусгацсан байхгүй. Тэгэхээр хэрвээ энэ одоо онтрогийн лиценз Оюу толгой руу шилжих юм бол энэ хөрөнгө оруулалтын гэрээний 15-ын 5 үйлчилнэ гэсэн үг байхгүй. Тэр үйлчилгээ нь өөрөө хөрөнгө оруулалтын нэмэлт гэрээг шаардна гэсэн үг юм. Тэгэхээр сонголт бол өөрөө одоогийн 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнд нэмэлт өөрчлөлтөөр эсвэл тусгана эсвэл яг бид нар Рио Тинтотой хөрөнгө тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй хөрөнгө оруулалтын гэрээг хийж байсан шиг онтре хийхээ гадаа тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй л тусдаа хөрөнгө оруулалтын гэрээ хийнэ гэсэн л ийм л гарц байгаа байхгүй. Тэгэхээр одоо ингээд Оюу толгойн бүлэг ордыг хөрөнгө оруулалтын гэрээнд энэ хоёр ордыг хамааруулахгүй, онтрогийн хоёр ордыг хамааруулахгүй гэж үзэж. Тэгвэл дахин шинээр одоо энэ хоёр том орд дээр Монголын тал онтротой шинэ гэрээ хийнэ гэсэн үг. Энэ одоо улсын хурал дээр л үлдэж байгаа ажил болж байна л даа. 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээний алдааг давтахгүй байх баталгаа байна уу? Харин баталгаа нь энэ байна. Одоо манай их хурал ашиг малтмалын тухай хуулийн 8 биш 9. 9-ийн дагуу эрхээ эдлэх ёстой. Тэр нь энэ стратегийн ордтой хийх бүх гэрээ хэлцлийг их хурал шийднэ. За ямар ч байсан стратегийн орд мөн. За энэ дээр хэн ч маргахгүй. Стратегийн орд гэж үзэх юм бол тэр чинь Оюу толгойн бүлэг ордтой хамаарчих гээд байгаа үстэй. Тийм. Тэгэхдээ тэрэн дээр стратегийн орд мөн. Тэгэхдээ Оюу толгойд үүнийг захиран зарцуулах эрх байхгүй. Аа энэ хоёр ордыг бид нар яах вэ гэхээр засгийн газар манай Монгол улс 100% эзэмшээд Оюу толгойтой онтрегоор дамжуулахгүй хэлцээрт орно л гэдэг ийм байр суурь илэрхийлээд байгаа. А энэн дээр баталгаа нь энэ байна. 13 онд онтрегийн тусгай зөвшөөрлийг цуцлаа хийсэн байна. А тэрнээс хойш сэргэсэн бол тэр ямар арга замаар хэн гэдэг сайдаар сэргэсэн бэ? Түүний араас мөшгөх ёстой. Ямар албан тушаалтан энийг сэргээсэн бэ? Мөшгөлтөө та харин. Харин тий. Одоо тэгэхээр та дөнгөж нөгөө саяхан өрсөн учраас яг энэ асуудлаар одоо би энэ мэдээллийг чинь бас манай Батнайрам та нар мэдээгүй л байсан байгаа биз. Тэгэхээр энэ ийм тушаал гарцсан байсан байх шүү. Энэ тушаалын биелэлтийг хэрэгжүүлээгүй байх шүү. Тэгээ ашиглалтын лиценз байхгүй компанитай бид нар яагаад тэнд зүгээр хувь өгөх ёстой? Харин тэгэхээр хүчинтэй байгаа гэж тооцоод дараагийн хэлэлцээрүүд явагдаад байна шүү дээ. Тухайн хэлэлцээрт орохоос өмнө бид нар бас байр суурь нэгтгэхэд фактуудыг харах ёстой байна. За та түрүүн хэллээ шүү дээ. Бас ингээд хөрөнгө оруулалтын гэрээ бүр ийм авилга нь баталгаажчихсан байхад энийг хүчин төгөлдөр болгож мөрдөх үгүй юу гээд. Монгол Улсын ерөнхий сайд хүнийг одоо энэ гэрээгээр авилгацсан байна. Нью-Йоркийн шүүхээс тэр авилгаар авсан үл хөдлөхийг нь битүүмжилсэн байна. А одоо харин яг энэ одоо үйл явдал давтагдахгүй байх баталгаа байна уу? Одоо Оюу толгойг муулаад шүүмжлэхээр орк ч гэх юм уу те шүүмжилдэг. За мөн нөгөө талдаа авилгын асуудал яригддаг. Энэ дээр одоо баталгаатай байр суурин дээр баталгаатай байж чадах уу? Тэгэхээр Оюу толгойн тэр 2009 онд анхны гэрээ байгуулагдаж байхад яг үнэ хэлэхэд тэр үед англи хэлтэй хуульч олддоггүй байсан ийм л үе байсан байхгүй. А тэрнээс хойш бид нар бас за тэгээд дээрэс нь одоо яг 126 та энэ парламент дээр одоо миний итгэл үнэмшил одоо хувьдаа юу байдаг вэ гэхээр одоо Рио Тинтогийн эсрэг жишээлбэл одоо манай Баясгалан ТУЗ-ын гишүүнээс эхлүүлээд бид нар яг адилхан хэлээр те адилхан мэргэжилтэй адилхан боловсролтой те туршлагын хувьд дутахааргүй нэг ширээн дээр хэлэлцлийн хоёр талд суух боловсон хүч нь засгийн газар гэлтгүй улсын хурал дээр бас гараад ирсэн. Тийм болохоор урд нь яг хуу тэр шантааж янз бүрийн арга хэмжээнүүд ингээ явж исэн байх. Тэгэхээр одоо бол тэр цаашаа би ачлахгүй л гэж бодож байгаа. Одоо бол бид нөгөө талынханд авилгадуулахгүй гэж. Авилгадуулахгүй шүү дээ. Юу гэж авилгадуулах вэ? Нэгдүгээр явах хэвээр. Тэгээд магадгүй энэ онтроо 20 жил явагдааг нь одоо л энэ засагдах ёстой байсан байна. Тэгвэл энийгээ бид нар боломж болгож л үүлэн чөлөөний нар болгож тэ ашиглах ёстой. А дэд сайд уул уурхайн дэд сайд байсан хүний хувиар асуухад бас энэ одоо онтригийн лиценз анх бол нөгөө олон лицензтэй гэж яригддаг Мянган Баяр гэж хүн байсан. Мянган Баяр гэж хүнд байсан байна л да. Яаж явж байгаад Онтри Gold компанид очсон талаарх мэдээлэл байна уу? Яг гоо түүхийн судалгаар яг 2000 тэр чинь 3 он хавьцаа. Тэгээ одоо Мянган Монгол газар гээд компанид энэ лицензийг одоо эзэмшдэг байсан юм билээ л дээ. Тэгээд тухайн үед гадаадын хөрөнгө оруулалтууд орж ирээд л тэгэл Ontree Gold гэдэг тэгээ одоо тухайн чинь Америкийн сан чинь Америк болон Канадын хөрөнгө бүртгэлтэй гадаадын хөрөнгө оруулалттай компани авч ирсэн юм байлээ л дээ. Баггүй хашаагаар болох юм бол энэ чинь нэг гурван одоо гурван айлын хашаа байхгүй тий. Гэтэл нэг дундах айлын хашаа нь хоёр айлын хашаанд эзэнд нь бараг хэлэхгүйгээр газар доогоор нухаад авдраас нь алтыг нь авч байгаа л ийм дүр зураг харагдаад байгаа. Тэгэхээр энийг л бид нар одоо цэгцлэх ёстой. Монголын тал хамгийн гол нь эндээс ямар ашиг хүртэн үндсэн хуулиар олгосон бидний яг 6-гийн 2 дээр тэгээ нийт түгээжийн дийлэнх нь Монголын талд ногдох ийм гэрээ хэлэлцлийг л одоо бид нар хийх цаг нь бол болсон. Та 10 сая төгрөг хүртэлх хэрэглээний зээлээ NetPay аппликейшнаар шийдвэрлээрэй. NetPay-д боломж бий. Баясгалан гишүүнээс асуухад та бол одоо Оюу толгойн талаарх нэлээд бүр ингээд мэдээлэлтэй сууж байгаа. За одоо ингээд улсын хурлын гишүүд маань бас хангалттай мэдээлэлгүй байгаад тах шиг байна. А ингээд Антри Голдын асуудал улсын хурал дээр ороод ирэхэд те бүр энэ хэлэлцээр ингээд цаашаа явагдахад хэрвээ одоо ингээд 20% дээрээ Монголын тал 34%-ийг эзэмшихээр боллоо гэж үзүүлч гэдэг юм уу. Оюу толгой төсөл дээр 34%-ийг эзэмшснээрээ бид хэзээ одоо цэвэр ашиг ноогдол ашиг хүртэх нь тодорхойгүй байгаа шүү дээ тий 35 он 37 он гэл хүртэх үгүй юу гэж ярьдаг. А тэгвэл Онтригийн гэрээн дээр одоо хувь 34% эзэмших ёстой юу? Эсвэл амнаатаа өсөн нэмэгдүүлэх байдлаар орлуулах ёстой юу? А гэхдээ яг энэ асуудлаар бол 80 20-ын зарчмаар за 80%-ийг нь болохоор Оюу толгойгоор дамжуулаад бид нар 34% эзэмшье тий. Үлдсэн 20% дээр нь болохоор Антраагаар дамжуулаад 34% эзэмшье гээд ингээд салгаад тооцоод үзэх юм бол Оюу толгойгоор дамжуулж байгаа 80%-ийн 34% бол бид нар ер нь бол авахгүй шүү дээ. Антрегийн одоо жишээл Хойд Хөөгийн extension гэсэн хэсэг бол одоо угаас 10 жилийн л нөөцтэй. А тухайн 10 жил одоо 28 оноос эхлээд 37 он хүртэл олборлолт хийгээд явхад бол манайх ногдол ашиг хүртэхгүй байхгүй юу. Тэгэхээр 80%-аас бол бид нар ашиг авахгүй гэсэн үг. А за үлдсэн 20% антред үлдэж байгаа 20%-ийн 34% бол бид нар авна. Яагаад гэвэл антред чи өөрөө нөгөө зардал гаргахгүй шууд ингээд ашиг хуваах гэрээ хийж байгаа болохоор тэндээс бол бид нар 34% авах боломжтой. Гэхдээ тэр бол нэг тийм том дүн бол биш те. Бид нар 20%, 34% гэхээр чи тэр чинь одоо нэг 6% болоод байна шүү дээ те. 1.8 тэрбум доллар байсан билээ. Тэр үеийн тооцоогоор 13 оны тооцоо. 20%-ийнх нь 34% нь 1.8 тэрбум гээд энд уул уурхайн яам 2013 оны 2 сарын 19-ны өдөр ажлын хэсэг гаргасан тайлан байгаа. Одоо бол бас. Бас нэг тиймэрхүү л тоо байгаа. Гэхдээ тэр нь одоо нөгөө нэг бас яаж тооцсон аргаасаа шалтгаалаа тий. Дараагийн одоо 29-өөс эхлээд 38 онд авч байгаа мөнгийг нийлүүлээд тооцох нэг өөр тий. Тэрийг өнөөгийн үнэ цэнд шилжүүлээд тооцох нэг өөр тий. Гэх мэтчлэн өөр аргачлалуудаар бас их бага тоо гарах боломжтой. Зэсийн үнэ өөрчлөгдөж болно, зардлын хэмжээ өөрчлөгдөж болно гэх мэтчлэн. Гэхдээ яг Эрдэнэс оюун толгой дээр хийсэн одоо дүн шинжилгээний одоо урьдчилсан байдлаар бол ярихад тухайн 34%-ийг бол бид нар амнаатаа 5% өсгөх байдлаар бол Монголын талын хүртэх ашгийг нэмэгдүүлэх боломжтой. Одоо 5%-ийг өнөөдөр Оюу толгой компани чинь амнаат дээр 5% л төлдөг шүү дээ, тий. Тухайн 5%-ийг бол 10% болгоход л одоо тухайн одоо таны хэлсэн тоо чинь хоёр дахин нэмэгдэх боломжтой. Миний хэлээд байгаа тоо бол 6 тэрбум болох боломжтой. Бүр цаашлаад одоо тэр 34%-ийг 10% байя, өсөн нэмэгдэх буюу одоо өнөөдөр Эрдэнэтийн төлдөг ашиг малтмалын нөөц ашигны төлбөрийн одоо хуваарийн дагуу төлөөд одоо бараг 19 20% хавьцаа төлдөг шүү дээ Эрдэнэт чинь тий. Тийм тохиолдолд таны ярьж байгаа одоо 6 7 тэрбум болж өсөх боломж бас байгаа. За гэхдээ энэ чинь одоо зөвхөн тэр нөгөө 20% 34% л яриад байна шүү дээ. Гэтэл бид нар нөгөө түрүүн хэлсэнчлэн 80 20 зөвшөөрөхгүй юу? Тийм 80 20 гэж хувааж байгаа зарчмыг бид нар яагаад хүлээн зөвшөөрөх ёстой вэ? Одоо таны хэлж байгаа тухайн хоёр хэлцээний захиргааны хүчингү бол бид нар 100% манах юм шүү. А гэх мэтчлэн энэ байр сууриа бид нар өөрсдөө аягүй сайн тодорхойлж нэг талд гарч хэлэлцээрт орохгүй бол одоо нөгөө тал чинь одоо Батнайрамдал гишүүний хэлснээр маш сайн санхүүгийн, хуулийн бүх төрлийн чиглэлийн зөвлөхүүдтэй, тооцоололтой бүх мэдээлэл угаасаа өөрсдөд нь байгаа. Тийм болохоор бид нар бас нэг талдаа гарч нэгдсэн байр сууриас хэлэлцээрт орохгүй бол ингээд тэр ингээд манай сул тал болж нөгөө талд ашиглагдаад байдаг шүү гэдгийг бас анхааруулъя гэд. 70 30 байх уу, 80 20 байх уу, энэ дээрээ 34% эзэмших үү, 51% эзэмших үү гээд ингээд тооцоолоод явж байна те. Үргэлжлээд магадгүй ингээд их хурлаар орж ирж энэ нэг олон талт хувилбараар хэлэлцэх юм бол бид нар энэ одоо Онтрогийн эзэмших хувь дээрээ яаж Монголын талд үр өгөөжөө нэмэгдүүлэх ёстой вэ? Тэр 20 70 байна уу, 30 20 80 байна уу, 30 70 байна уу? Яг үнэндээ хэлэхэд бид нарт хамаагүй байхгүй. Бид нар эхлээд одоо тэр Онтро гээд тусгай зөвшөөрөл эзэмшигчтэй тэр 34 байх уу? А харин тэрийгээ тусгай амнаатаар өсөн нэмэгдэх амнаатаар орлуулах уу гэдгийг л хамтдаа шийдээд тэрийгээ одоо улсын хурлын бүр эрхийн хүрээнд шийдвэрлэл явах хэвээр. А тэгсний дараа Онтро цаашаага одоо Рио Тинто одоо тий 20 80 байна уу 70 байна уу тэдний тэр хоёрын хоорондын гэрээ байхгүй. Тэгэхээр тэр гэрээтэй бид нар ерөөсөө холилдох шаардлагагүй. Тэгэхээр бид нар зүгээр Онтрогийн 100% лиценз дээр л 34% тохирох ёстой л гэсэн үг үү? А яг зөв. Тий. Тэгэхээр энэ яг ялгаагүй бид нар яг Оюу толгойн 3 лиценз дээр тий бид нар Оюу толгой гээд тусгай зөвшөөрөл эзэмшигч тухайн үед Ivanhoe Mines Mongolia Inc. те. Тэгээ энэ асуудлыг тэгээд хийж байсан шиг хөрөнгө оруулалтын гэрээ хийж байсан шиг л хийх ёстой байхгүй юу? Их хурлаар ч юм оруулж ирж энэ асуудал өөрөө одоо нөгөө талдаа ч гэсэн маргаантай ер нь бол дандаа орхигдож явсан асуудлуудын нэг мөн байгаа байхгүй юу? Тэгээд тэгсээр байгаад нөгөөд хоёр тал нь ч гэсэн хоёр гадаад тал нь ч гэсэн хоорондоо тохиролцохгүй шүүхдэж явж байгаа сая шүүхийн шийдвэр нь гарч штэ. Баясгалан гишүүнээс одоо асуулт их байна. <laughs> За Оюу толгой төсөл дээр Монголын талын 34%-ийг төлөөлж сууж байгаа гурван гишүүний нэг учраас өнгөрсөн жилийн жишээ нь нийт борлуулалтын орлогын хэдэн хувь нь зардалд, хэдэн хувь нь одоо зээлд явж байгаа вэ? Энэ тоо хэлээч. За 2024 оны хувьд бол Оюу толгой компани Далдуурхай маань 23 оны 1-р улирлаас эхэлж тогтвортой үйл ажиллагаа явуулж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр 23 он маань бол бүтэн жил Далдуурхай ажил явагдаагүй. 24 он бол Далдуурхай бүтэн жил одоо олборлолт явагдсан хамгийн анхны жил байсан. За тэгээд хамгийн анхны жил байсан утгаараа ч тэр Оюу толгой компанийн нийт борлуулалт бол нэлээд их хэмжээгээр өссөн. 24 оны нийт гүйцэтгэлээр бол Оюу толгой компанийн орлого 2.2 тэрбум доллар. За энэ нь болохоор 1042 за сая тонн баяжмал, за тус баяжмал дагуулах зэс бол 198 мянган тонн, алтан 191 мянган унц борлуулалт бол хийгдсэн. За тухайн борлуулалтаас бол одоо яг ашигтай үйл ажиллагаа нь бол 2.2 тэрбумаас одоо бидний одоо яг манай санхүүгийн хэллэгээр бол EBITDA гэж ярьдаг earnings before interest tax depreciation and amortization буюу одоо яг мөнгөн гүйлгээг илэрхийлсэн хүүгийн зардал, элэгдэл хордлогын зардал, татварын зардлаас өмнөх. ашиг гэсэн ийм томьёолол байдаг۔ Энэ нь одоо нөгөө тийм санхүүгийн ер нь бол хүрээллийн хүмүүс нэлээн одоо тухайн компанийн ашгийг илэрхийлэх тоо гэж авч үздэг тий. За, тус тоо маань бол 2024 оны хувьд бол 710 сая буюу 30% ашигтай гэсэн үг. 20.2 тэрбум борлуулалт дээр шүү дээ тий. За, тэгээд үйл ажиллагааны эерэг мөнгөн урсгал нь бол 2024 оны хувьд бол энэ одоо 76 хөрөнгө оруулалт хийхээс өмнөх төн шүү заяа. За, тэр нь болохоор 1 тэрбум доллар эрен мөнгөн урсгалтай. А гэвч санхүүгийн зардал болоод 76 бүтээн байгуулалтаас үүдээд нийт гарсан санхүүжилтийн зардал хүү зээлийн үндсэн төлбөрийн төлөлтөнд нийт 600 сая доллар орчим төлөгдсөн. За, тэгэхээр энэ бол маш том тоо. Тэгээ түрүү та надаас асуугаад би бас дутуу хариулчих шиг боллоо. Оюу толгой компани маань одоо зээлийн хувьд бол бас нэлээн өндөр хэмжээний зээлийн үүрэг төлбөртэй үлдэгдэлтэй байгаа. А тэрэн дээр одоо түрүү бас бид нар яриад байсан татварын маргаан дээр нь тэр мөн шилжилтийн асуудал гэж яригдаад байгаа тий. Оюу толгой компани өнөөдрийн байдлаар нь за ер нь бол 20 тэрбум руу төгсөж байгаа хэмжээний зээл. Нийт зээл тий. А тухайн дүнд бол нөгөө хуримтлагдсан хүүгийн дүн бас явагдаж байгаа. А тэр 20 тэрбумын хүүгээс хүү тооц хүүгээс хүү тооцдог тийм. Өдрөөс өдөрт үржигдэж байгаа. А 20 тэрбумын нэг 3.6 нь бол нөгөө гадаадын зээл төлөгч нараас авсан төслийн санхүүжилт. За, үлдсэн 10 тэрбум нь ойролцоогоор 10 тэрбум нь бол РИТ-тэй болон харилцан хамааралтай этгээдүүдээс олгосон зээл байгаа. За, тэгээд үлдсэн одоо 6 тэрбум доллар бол зүгээр л хуримтлагдсан хүү буюу зүгээр л одоо нөгөө нэг хөрөнгө оруулагч гэж одоо манайд орж ирээд орсон Рио Тинто компани маань өөрөө нөгөө хөрөнгө оруулалтаасаа хүү тооцож ингэж ашиг аваад за тэгээд тэр татварын маргааны нэг хэсэг болох тэр transfer pricing буюу үнэ шилжилтийн асуудал, татварын ногдох орлогоо багасгах тэр асуудлууд бол ингээд явагдаад байгаа. LIBOR нэмэх нь 6.5 гэсэн харилцан хамааралтай этгээдүүдийн хувь нийлүүлэгчдээс олгосон зээлийн хүү байгаа. За, тухайн зээлийн хүүг бол бас энэ бас жоохон сэдвээсээ жоохон халиад явчих. Гэхдээ нэмэлт мэдээлэл болгоод өгөхөд тухайн зээлийн LIBOR нэмэх нь 6.5 гэсэн өнөөдөр SOFR нэмэх нь 6.5 болцсон. LIBOR маань байхгүй болцсон болохоор тухайн зээлийн хүүг бид нар 5 жилдээ нэг удаа эргэн хэлэлцэх боломжтой байдаг. Тэр жил нь энэ жил таарч байгаа шүү дээ. Тэр уучлаарай, 5 жил 7 жил 7 жил нэг удаа. Өмнөх 7 жилд бол зээлийн хүүг хэлэлцэж чадаагүй. Өмнөх энэ боломж нь 2018 онд байсан боловч манай улсын нөгөө одоо нэг country risk гэж ярьдаг. Улсын өөрийн зээлжих зэрэглэлийн эрсдэлээс болоод тухайн зээлийг бол багасгахгүй, зээлийн хүүг багасгахгүй гэж нөгөө талаас зөвшөөрөөгүй юм билээ. Гэхдээ энэ жил яг энэтэй холбоотойгоор мөн л одоо Эрдэнэс Монгол, Эрдэнэс Оюу толгой юуны засгийн газрын ажлын хэсгийн хэсэг дээр дэд ажлын хэсэг үүсээд тус хувь нийлүүлэгчдийн зээлийн хүүгийн зардлыг бууруулах хэлэлцээр бол бас хийгдэж байгаа. За, тэгэхээр бас нэг жоохон эерэг мэдээлэл түүнээс гаргах гэсэн хүлээлттэй бол миний хувьд ТУЗ-ийн гишүүний хувьд бол байгаа тий. За, тэгээд ингээд Оюу толгой компани маань 24 онд бүтэн жил 76 олборлолт явагдаж борлуулалт хийж ажилласан боловч сөрөг мөнгөн гүйлгээтэй ашиггүй санхүүгийн тайлан жилийн эцээр бол ашиггүй гарсан байгаа. За, 25 оны хувьд бол манай 76 маань бас нэлээн үйл ажиллагаа нь өргөжөөд манай нийт борлуулалт бол 90% буюу бараг 20 дахин өсөхөөр прогнозтой байгаа. 25 оны нийт борлуулалт бол манай төсөөлснөөр бол 4.2 тэрбум долларын борлуулалт хийнэ гэсэн төсөөлөлттэй байгаа. Гэхдээ энэ мэдээж нөгөө зэсийн үнэ, алтны үнээс шалтгаалаад энэ нөгөө бид нар төсөв хийсний дараа бас нөгөө Трамп ерөнхийлөгч гарч ирээд те ингээд олон улсын бас худалдааны асуудал үүссэнээс болоод зэс алтны үнэ буурах эрсдэлтэй байгаа. Гэхдээ нийт 4.2 тэрбум доллар маань хэрвээ зэс алтны үнэ 10%-аар дээш доошоо хэлбэлцэх юм бол одоо 400 саяын тийм эрсдэлтэй л гэсэн үг тийм. Одоо 25 он талдаа орсон байна. Оюу толгойн нийт өр зээлийн хэдэн хувь нь харилцан хамаарал бүхий компаниас авсан юм бэ гэсэн асуулга тавьсан шүү дээ тий. Тэр харин би дөнгөж сая харж илээ л дээ. Та хариулчлаа та. Ойролцоогоор нийт 20 тэрбум тэрний яг харилцан хамаарал бүхий этгээд хуримтлагдсан үе нийлээд бараг 70 орчим хүн болж байгаа юм л даа. Тэгэхээр чинь тэн дотор нөгөө харилцан хамаарал бүхий этгээдийн зээл тэгээд тэрнээс гарч байгаа хуримтлагдсан хүчийг өөрөө бүр одоо нийт зээлийнхаа хэмжээнд те маш том хувь эзэлдэг л болцсон байгаа юм л даа. Энэ чинь цаашаагаа улам томроод явна гэсэн үг байхгүй. За, тэгээд сая борлуулалтын орлого ингээд өсөхөөр прогноз байгаа ч те 2025 онд бид нар 4.2 тэрбум болж байна. А гэхдээ. Тэглээ гээд Монгол руу орж ирэх тэр мөнгө урсгал нь те бас тэр чинээгээр өснө гэж бас шууд ойлгож болохгүй. Тэр нь Монгол руу орж ирэх урсгал нь юу байх вэ гэхээр Монголынхоо нөгөө мэдээж татвараас гадна одоо Монголын үндсэн ажилчид, үндсэн операц явж байгаа те тэр одоо урсгал зардлаа хаагаад те за тэгээд дээрэс нь одоо sustaining capex буюу тэр одоо далдуурхан бүтээн байгуулалтад шаардлагатай одоо урсгал засвар хийдэг одоо капитал урсгал гэж ярьдаг юм л да, мөнгө урсгал. Тэр нэг ойролцоогоор 1.5-аас 2 тэрбум л байхгүй. Тэгэхээр цаашаа хичнээн борлуулалтын орлого өсөө явсан ч гэсэн Монголд орж ирэх урсгал нэг 2 тэрбумаас дараагийн нэг 5 6 жил 10 жилдээ хэтрэхгүй л гэсэн үг байхгүй. Тэгэхээр чинь бид нар борлуулалтын орлого өссөн чигээрээ Монголд орж ирж байна гэдэг ойлголтыг буруу ойлгож бас болохгүй. Тэгэхээр одоо хөрөнгө оруулалтын гэрээнд ч юм уу харилцан хамаарал бүхий этгээдээс зээл авч болохгүй гэсэн зохицуулсан заалт ер нь байдаггүй юм. Юу болохгүй гэхээхээ бүр харин ч эсрэг болно гэж болно гэсэн заалт бол байдаг. Бүр хэлэлцээрийн хөшүүрэг болгож ашиглах механизмуудыг бас хэр оновчтой ашигласан бэ гэдэг дээр бид нар бас эргэж харж те дахиж энэ хөрөнгө оруулалтын гэрээнд нондрогийн асуудалтай холбоотойгоор нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл шинээр хөрөнгө оруулалтын гэрээ хийх тохиолдолд бол яалтчгүй бодолцох асуудал. Дээрээс нь хэлэхэд Батнайран л одоо бас надтай адилхан нөгөө банкир байсан хүний хувьд бол бас хэлэх байх. Оюу толгой гэдэг компанийн хувьд 20 тэрбум долларын өр зээлтэй байна гэдэг асуудал бол би дөнгөж сая хэллээ шүү дээ. Борлуулалт нь 4.2 тэрбум. Тэгэхээр борлуулалтаа 5 нугалсан хэмжээний өр зээлтэй байна гэдэг бол ямар ч санхүүгийн механизмын хувьд аягүй болохгүй боломжгүй асуудал. За тэгээд энэ яг энэ асуудлыг бол тийм капитал бүтэц санхүүжилтийн бүтцийн хувьд бол аягүй боломжгүй. Манай Монгол улсын аж ахуйн нэгжийн орлогын албан татварын хуулинд ч гэсэн зээлийн хэмжээг өөрийн хөрөнгийн харьцаатай 3-ыг харьцах 1 харьцаагаар баримтална гэсэн тэрнээс давсан тохиолдолд одоо хүүгийн зардлыг татвар нэмэгдэх орлогоос хасагдахгүй зардал гэж үзнэ гэсэн тийм механизм хүртэл байдгийг ингээд даваад явчихсан. Яг энэ асуудлыг бол ТУЗ дээр дахин дахин бол хөндөж гадны зөвлөх үйлчилгээ авч яг энэ санхүүжилтийн бүтцийг эргэж харъя гэсэн шаардлагуудыг бол тавиад одоогийн байдлаар бол регентийн талаас хүлээн зөвшөөрөхгүй ингээд өөрсдөө Оюу толгой компани одоо нэмж хэлэхэд 2025 онд Оюу толгой компани 4.2 тэрбум долларын борлуулалт хийгээд анх удаага Оюу толгой компани 90 мөнгөн гүйлгээтэй болно. Буюу борлуулалт хийгээд зардлаа хасаад хүүгийнхээ зардлыг төлөөд далдуурхайн бүтээн байгуулалтын үлдсэн төлбөрийг төлөөд Оюу толгой компани энэ жилийн эцсээр 900 сая долларын эрен мөнгөн гүйлгээтэй байна. Гэвч тэр мөнгөний түр Батнайрамдал гишүүний хэлсэнчлэн Монголд орж ирэх хэмжээ нь бол маш бага. Яагаад гэвэл энэ харилцан хамааралтай этгээдүүдийн зээлийн төлбөр болон хүүгийн төлбөрт ингээд шууд татагдаад явчихдаг. За тэгээ дээрэс нь хичнээн ашигтай ажиллаад 90 мөнгөн гүйлгээтэй байгаа ч гэсэн 2025 онд Оюу толгой компани аж ахуйн нэгжийн орлогын албан татвар төлөхгүй. Яагаад гэвэл нөгөө өмнө нь зөндөө зардлаа хэтрүүлээд явчихсан алдагдлуудаа шилжүүлж тооцоод 25 онд бол аж ахуйн нэгжийн орлогын ашигтай гарсан ч ашигтай гарсан ч тийм нөгөө татварын хуулиар тэр нөгөө хөнгөлөлт чөлөөлөлт эдлэх механизмаараа энэ онд төлөхгүйгээр барахуу дараагийн 10 жилд энэ компани орлогын албан татвар төлөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо ингээд санхүүгийн тооцооллыг та хоёр Баясгалан гишүүнээс сонслоо л доо. Тэгэхээр одоо яг ийм нөхцөл байдалд ер нь ямар арга хэмжээ авах ёстой гэж үзэж байна? Ерөөсөө хараа ингэсэн байгаа. Бид нарыг энэ гэрээгээр холигдсон байгаа. Харин мэдээллийн тэнцвэргүй байдал те засаглал өөрөө хамгийн том асуудал болсоор ирсэн байхгүй. Одоо хүртэл шийдэгдээгүй л байна. Одоо ядаж Оюу толгойн одоо толгой компани Turquoise Hill гэдэг Канада Америкийн хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй ядаж тэр бүртгэд нөгөө хөрөнгийн биржийнхаа шаардлагаар мэдээлэлээ ил тод байлгадаг байл. Тэр мэдээлэлээс нь бид нар уншиж ойлгож те явдаг байсан шүү дээ. Гэтэл 2022 онд Rio Tinto тэр компаниудыг бүгдийг нь худалдаж аваад ингээд хаалттай болгоцсон те. Тэгэхээр мэдээллийн тэнцвэргүй бус байдал маань өөрөө ингээд улам гаарсан гэсэн үг юм. Тэгэхээр энэ ингээд цаашаагаа бүр улам л ер нь бол илүү сайжрахгүй л гэсэн үг юм. Тэгэхээр тэрний буцаа шийдэл нь юу гэхээр өөрөө хөрөнгийн бирж бол бид нар ч гэсэн төрөмжид компаниудаар хэлдэг шүү дээ. Хөрөнгийн бирж ингээд гаргаад ил тод болгооч, сайн засаглал руу оруулаач гэдэг. 34% тодорхой хувийг үү? За тэгэхээр тодорхой хувиа гаргаад нээлттэй компани болчихооч тий. А за тэрүүгээрээ мэдээллийн ил тод байдал нь гаргаа. Нээлттэй болоод ингээд хөрөнгийн бирж дээр гарахаар чинь санхүүгийн мэргэжлийн хөндлөнгийн шинжээчид энийг ухаж төнхөж ойлгоод бусад нэг хувьцаа эзэмшигчдэд нээлттэй танилцуулдаг энэ механизм руу орох байхгүй. Бидний цаг нэлээ явчиж асуулт бол байгаад байна. Яг Баясгалан гишүүний тооцоогоор та бас нэлээд тоо бодсон байна. Оюу толгойгоос хүртэх монголчуудын ноогдол ашиг хэдэн оноос бид Оюу толгойгоос ноогдол ашиг хүртэх вэ? За яг нь сая надад өгсөн сая. Би хариултаа дөнгөж өмнө сая авлаа шүү дээ. Засгийн газраас авсан хариултаа. Тэрийг харж байхад бол 2030 оноос 39 оноос 2039 оноос ноогдол ашиг хуваарилагдаж эхлэх ийм дүр зураг харагдаж 37 байсан биз дээ чи. Яг нь энэ чинь тэгэл нөгөө зэсийн үнэ алтны үнээс шалтгаалаад хэлбэлзэн. Одоо яг энэ бид нар за шахалт үзүүлээд байгаа асуудал нь түрүүн таны хэлсэнчлэн яг дараагийн 10 жил Оюу толгойн хамгийн ашигтай он жилүүд гэж байгаа тий. Тэр ашигтай он жилүүдэд нантрын лиценз сурцсан явж байгаа. Тэр нантрын лицензийн асуудлыг бид нар яаж шийдвэрлэхээс хамаараад танай ногдол ашиг чинь хойшлох боломжтой шүү гэж бас бид нарыг одоо шахалтанд оруулаад байгаа л даа. Гэхдээ одоо нэгэнт бид нар дараагийн 10 жилдээ хийх мега төслүүдийнхаа санхүүжилтийг урьдчилсан байдлаар аманат хэлбэрээр авч санхүүжүүлэх үү? Эсвэл одоо Оюу толгой компаниас хэзээ нэгэн цагт ногдол ашиг авах юм чинь гэж бодоод тий ингээд тийм антрай дээр хөрөнгө оруулалтын гэрээгээр 34% нь аваад явах уу гэдэг асуудлыг бол манай улсын хурлын гишүүд маш нухацтай авч хэлэлцэх болов уу гэж бодож байна. Та хоёрт үүрэг болгож шүү. Тэгэхээр маш сайн тооцоол дээр үндэслэж ижил бид. За баярлалаа. Ерөнхийдөө асуулт зөндөө байна гэвч одоо цагандаа баригдаад ингээд дуусгая. Та бүхэн сүүтэй цайгаа уугаарай. Толгой компани одоо Хятадаас импортоор цахилгаан импортлж оруулж ирдэг. Жилдээ гэхэд 200 сая долларын мөнгө зарцуулдаг. Жишээ Таван толгойн цахилгаан станцын төсөл одоо жишээ нь ямар хувь дээр явж байгаа мэдээлэл байна уу? Улсын хурлын гишүүний хувьд? Тэг. Тэг хувьтай. Одоо тэгэхээр арай үлдсэн асуудлууд Тэгэхээр одоо ерөөсөө хөрөнгө оруулалтын гэрээг шинээр хийх боломжууд нь 1 2 удаа гараад ирсэн байна. Энэ дээр манай засгийн газар зоригтой хөдлөх ёстой. Их хурл зоригтой хөдлөх ёстой. Одоо та нар харин тийм манлайлж ажиллаарай л гэж хэлэх байна. Яг хуу Оюу толгойг бид нар одоо яг хөрөнгө оруулалтын гэрээ байгуулснаас хойш энэ 70 бүтээн байгуулалт ингээ 2025 он хүрээд ингээ дуусч штэ тий. Тэгэхээр яг ингээ цикл нь ингээ ер нь хагас цикл нь бол ингээ явчлаа. Тэгэхээр талдаа орчлоо тий. Тэгэхээр гэрээний ч гэсэн талдаа орчиж байгаа. Тэгэхээр бид нар одоо бол ингээд одоо улсын хурлын хэд хэдэн тогтоолж гарлаа. Энийгээ бүгдийг нь одоо он трогийн асуудалж гараад ирлээ. Тэгэхээр энэ бүгдийг цогцоор нь хамтдаа нэг ингэж дахин авч үзэх цаг хугацаанд нэг одоо тохиож ийнэ л гэж бодож байгаа тий. Тэгэхээр яг уу Монгол улс ч гэсэн ер нь гадаадын хөрөнгө оруулалтаа бас гэрээ байгуулах юм бол тэр жил болгон өөрчлөөд байж болохгүй. Ер нь гадаадын хөрөнгө оруулалтыг татахын тулд бас бид нар амласан амлалтандаа хүрдэг байх ёстой. А гэхдээ юу ойлгомжтой вэ гэх юм бол ялангуяа ийм уул уурхаан тий 50 60 жил ашиглах ийм уурхаанууд хоёр талдаа харилцан ашигтай байж ижил 60 жил ажилладаг. Тэгээ тийм учраас хэд нэг талыг барьсан биш, харилцан хин нэг хүндэтгэсэн, харилцан ашигтай тий за мэдээллийн одоо тэнцвэртэй байдлыг хангасан энэ зарчим руугаа л бид нар одоо дөхөх ёстой. Тэгэхээр энийг бас нэг дахин одоо reset хийхдээ дахин одоо авч үзэх энэ цаг хугацаанд бас зоригтой одоо оновчтой шийдлүүд гараасай он тэргийн асуудлыг бас тусад нь авч үзээд бас одоо харилцан ашигтай шийдээд бид нар урагшаа хөдлөх ёстой л доо. Тэгэхээр За өрөг хэлэлцүүлэг өнөөдөр та бүхэндээ Оюу толгойг тойрсон асуудлууд сэдвийн хүрээнд за Оюу толгойн нийт өр ба ногдол ашиг хүртэх хугацаа, менежментийн төлбөр, Дубайн гэрээ хүчинтэй эсэх, за татварын маргаан, Онтри Голдын талбайн асуудал гээд нэлээд олон сэдвийн хүрээнд одоо өргөн хэлэлцүүлэг өрнүүллээ. Гэхдээ энэ асуудал ингээ үргэлжлээд бас олон асуулттай үлдэж байна. Тэгээд өрөг хэлэлцүүлэг үргэлжлүүлэн та бүхэндээ цувралаар энэ асуудлуудыг хүргэх болно. За өнөөдрийн зочноо дахин танилцуулахад Оюу толгойн ТУЗ-ийн гишүүн Баясгалан, Улсын их хурлын гишүүн Батнайрамдал, Улсын их хурлын гишүүн Мөнхтулга нар оролцлоо. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.